Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Түмний студийн уран бүтээл чамд олон Монголын үндэсний хөрөн дэлгэрстэй хамтран Халахын Сэцэн аймгийн зоригт байсан хөшөө юу хан хинтийн аймгийн дэлгэр хаан сум их эзэн мөг Чингис хааны авраг өлгийн нутаг хэрлэнгийн хөдөө харал зохион байгуулагдаж буй хинтийн аймгийн морон бүсийн хурдан мөрдийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлдэн боллоо. За хинтийн аймгийн дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн аймгийн морон бүсийн хурдан мөрдийн уралдаан их адуун сүргийн мандаа хурдан адарганы уралдаанаар эхэлж бодоргон мөчийг үзэгчтэй охин харж байна. За хинтийн аймгийн дэлгэр хаан сумын хөдөө харлын хөлөг мөрөн спорт уяжтын холбоо засаг даргын намын газар иргэдийн төлөөлөгчдийн хуралдаагаа хамтран зохион байгуулж өнөөдрийн хоёр зингэд наадмын хурдан газрын уралдаанд газар газраас сугаларсан 44 хурдан шандас түмэн нөхөд өртгөлөө төхөөрөмжөндөө одоо гүйцэд заахан урьжээ. За хурцилоо их эзэн мөг Чингис хааны авраг их хөлгийн нутаг хинтийн аймгийн дэлгэр хаан сумын хэрлэнгийн хөдөө харал зохион байгуулагдаж буй аймгийн морон бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан газар гарааны хаан зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. Газар газраас сугаларсан 44 хурдан түмэн нөхөд газар дээрээсээ хөдлөө гарч байгаа энэ хурдан хол азраг бол хинтийн аймгийн хэрлэн баян удаан сумын яач Эрдэнэтийн хурдан хол азраг хэрлэн баян удааны нааданд айргийн дөрөв дурлалчаад давхар ягаар өнөөдөр аймгийн морон бүсийн хурдан мөрдийн уралдааны азрагны уралдааныг морд одоо дөнгөж ирэнгүү чавхны чулуу шиг юм гарч ирээд хөтөллөөдөө үзэгчтэй. За ари хэдэн азрагныхан наадад синкер хөтөлтэй өгөхөдөө сайхан бор халдсан азраг гараад ирсэн хинтийн аймгийн дэлгэр хаан сумын 3 дугааргийн сумын алдарт яаж инквирийн бор халдсан азраг байна. Өнгөн дээр нь гараад ирсэн сайхан цавдар азраг бол одоо хинтийн аймгийн зэкэр мандал сумын аймгийн алдарт яаж Цэгмэдийн хат баатарын үе хурлуулж байгаа Баян хонгор аймгийн жаргалан сумын аймгийн алдарт яаж Чулуун батын хурдан цавдар азраг гарч ирсэн уршилж байгаа харагдлаа. За өнгөн дээр хинтийн аймгийн хэрлэн баян улааны Эрдэнэтийн хурдан хол азраг хөтөлсөн хэвээрээ. За арын 3 азрагны хамгийн цаадалд нь хинтийн аймгийн мөрөн сумын яаж мөнгө хотын хурдан соёолын хэр азраг гараад ирсэн бол ари хэдэн азрагныхын өнгөн дээр хинтийн аймгийн дэлгэр хаан сумын аймгийн алдарт яаж Минжүүрийн амгалан баатарын хурдан хэр азраг гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За хамгийн цаадалд нь ахиад одоо сайхан хэр азраг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Дэлгэр хаан сумын 4 дугаар өгийн сумын алдарт яаж Баян дүрэнгийн хурдан хар азраг одоо гарч ирсэн уршилж байгаа. Дэлгэр хаан сумын 3 дугаар өгийн яаж Даваа сүрэнгийн хурдан хэр азраг мөн одоо дээгүүрхэн сайхан гарч ирсэн уршиллаа. За ингээд морд одоо дөнгөж ирэнгүү дөнгө гарч ирсэн хэрлэн баян улааны Эрдэнэтийн хурдан хэр азраган дээр ари хэдэн азраган тохож ирсэн байгаа. Монгол эмээлтэй хүүхэд унсан улаан хавцтай хүүхэдтэй сайхан буган алдар азраг бол одоо хинтийн аймгийн дэлгэр хаан сумын аймгийн алдарт яаж Минжүүрийн амгалан баатарын хурдан хэр азрагын багмаа Сүхбаатар аймгийн Дүмэн зөвцмийн Монгол улсын тодмолтой Сайрын сүрэнгийн дөмөр өчрийн адууны өгшөлтэй ийм одоо хурдан азраг байгаа. Энэ хэдэн азрагны хамгийн ард талд нь тод улаан ширхттэй хүүхэдтэй зээд азраг Дорноо аймгийн их эзэн яаж Гамбатын хурдан зээд азраг гараад ирсэн уршилж харагдаж байна. Цэнхэр зээшнэтэй энэ Баян дүрэнгийн хурдан азраг 70 дугаартай мөрдсөн өнөөдрийн нааданд үзүүрийн хэдэн азрагны ард талаар гараад ирсэн уршилтаа. Дэлгэр хаан сумын 3 дугаар өгийн яаж Даваа сүрэнгийн хурдан хэр азраг мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Хинтийн аймгийн дэлгэр хаан сумын 3 дугаар өгийн сумын алдарт яаж инквири хурдан бор халдсан азраг байгаа. Энэ хэдэн азрагныхын өнгөн дээр сайхан халдсан азраг дээр цаадаар нь хошуулдаж байгааг үзэгчтэй охин харж байгаа. Хинтийн аймгийн дэлгэр хаан сумын хэрлэн тооногийн уяач Чулуун баатарын түмэн насны хурдан хонгор халдсан азраг гарч ирсэн уршилтаа. Хамгийн наадлаар нь цэнхэр хөтөлтэй өгөөдөө сайхан хэр азраг ус одоо уршилж байгаа харагдаж байна. За ингээд арын азрагнуудыг одоо үзэгчтэй охиндээ харуулж байгаа. Хамгийн наадалд нь энэ Чулуун баатарын түмэн насны хурдан хүрэн азраг нь ус одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. Ногоо өмдөө өгөөдөө сайхан хүрэн азраг гараад ирсэн байгаа харагдаж байна. За энэ наадлаар одоо сайхан халуун азраг гарч ирсэн Улаанбаатар хотын баян гол дургийн уяа Цэгмэдийн бат толгын хурдан халуун азраг ус одоо өдөрийн хэдэн азрагны ардаар гараад ирсэн байна. За дэлгэсний харагдаад өнгөрсөн буур талсан азраг хинтийн аймгийн дэлгэр хаан сумын яаж төр зүргийн хурдан буур талсан азраг мөн гарч ирсэн уршилтаа. За энэ хэдэн азрагныхын өнгөн дээр хинтийн аймгийн Баян мөнгө сумын аймгийн алдарт юу Содмын Бацээгийн уян дээрээс мордсон сайхан хүрэн азраг одоо 01 номертэй мордож ирсэн тэр гараад ирсэн уршилж харагдаж байна. Ноон зүүн нэмнэтэй сайхан хонгор азраг бол хинтийн аймгийн дэлгэр хаан сумын 2 дугаар өгийн уяас Батнасангийн хурдан хонгор азраг бас одоо гараад ирсэн уршилтаа. За том хүүхэдтэй сайхан хүрэн азрагын 3 дугаар өгийн уяас Инх тайвны хурдан хүрэн азраг бас одоо дээгүүрхэн сайхан гарч ирсэн байгаа харагдлаа. За хинтийн аймгийн дэлгэр хаан сум гэдэг бол яахан аргагүй бас одоо Монголын хурдан мөрний дүүгэнд бол одоо алтан үсгээр тэмдэглэгдэн үлдсэн ийм одоо сайхан нутаг байгаа. Өдгөөгөөс 27 жилийн өмнө уу 1990 онд Монголын улс төвчөө хэмээх хөлгөн экспортоор зохиогдсны 750 жилийн өмнө барьсан ингээд наадам хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдаж хотол чумэн хорон шуулсан өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж байна. За тэр бол одоо монголчууд хөдөө хэр анхудагаан одоо наадсан хамгийн том наадам нь байлаа. За энэ хэдэн азрагны өнгөн дээр одоо сайхан хэр азраг гараад ирсэн уршилж харагдаж байна. За энэ бол одоо 4 дугаар өгийн уяаж Түмэн насны одоо хурдан хэр азраг байна. 4 дугаар өгийн уяаж Чулуун баатарын Түмэн нас гэдэг уяаж 3 азраг мордуулж байсан халдсан азраг нь үзүүрийн хэдэн азраг нь гарсан байгаа. За энэ хэдэн азрагныхын өнгөн дээр хинтийн аймгийн Баян утга сумын аймгийн алдарт яаж Баатарын хурдан хүрэн азраг гарч ирсэн. Баян мөнгө сумын аймгийн алдарт яаж Содмын Бацээгийн уян дээрээс мордсон хурдан хүрэн азраг одоо гарч ирсэн байгаа. Дэлгэсний харагдаж байгаа синкер стэйшнэтэй буур талсан азраг хинтийн аймгийн дэлгэр хаан сумын төр зүрийн хурдан буур талсан азрагын байгаа юм. За цаадлаар нь Улаанбаатар хотын Баян гол дүүргийн Цэгмэдийн бат толгын хурдан халуун азраг бас одоо дээгүүрхэн гараад ирсэн уршилж харагдаж байна. За өнгөний азрагнуудыг одоо тун утгаар оруулна.
Энэ хамгийн наадлаар нь улаан хамгаалтын малгайтай үгээтэй сайхан хонгор азраг гарч иржээ. Энэ бол одоо Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 7 дугийн үе Энкватрийн болор эрдний хурдан хонгор азраг гарч ирсэн уршилдаа. Хязгаарлан үрээ сумынхаа нааданд харигдаа өнгөрсөн жил азраган соёолон айргийн дээр дуртасан өнөө жил одоо 6 настай хавчиг азрагын байгаа юм үзэгчтэй. Энэ хэдэн азрагны өнгөн дээр жижигхэн үгээтэй сайхан задраа дэлтэй хол азраг гараад ирсэн уршилж харагдж байна. Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 4-р үеийн аймгийн алдарт үеж Ловсон болтонгийн хурдан хол азраг гарч ирсэн уршилж харагдлаа. За энэ хэдэн азрагныхын өнгөн дээр мордэрдэнгүүд өнгөлөө гарч ирсэн хэрлэн баян улааны Эрдэнэ нутгийн хурдан хол азраг гарч ирсэн байна. За өнөөдрийн наадмын одоо өмнөх өдрүүдэд хурамсгалын хур харьсан аргагүй одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байгаа. 1990 оны Монголын улс төвчөөний 750 жилийн үед Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын малтан ард Монгол улсын мандаа байж хөхийн сүрэн хүрийн хурдан босоо хэр азраг түрүү магнад хурдалж өмнө ихийн алтан жолоо өргөж хойдон жил нь ардын хэсгэлийн 70 жилийн он барьсан гад наадам буян тухайгийн бууралдан жил бас одоо хол сайхан дөрүүлэн ирж төмний ихийн алтан жолоо өргөж ирсэн юм одоо сайхан дөгтэй сүрэн хүрийн босоо хэрийн өлгийн нутаг гэдгээр нь бол одоо Хинтээ аймгийн дэлгэр хаан сум алдартай энэ одоо сайхан нутаг байгаа. За ингээ хэрлэнгийн хөдөө харалтаа өнөө жил аймгийнхаа баруун бүсийн хурдан мөрдийн уралдааныг амжилттай сайхан зохион байгуулж азрагны уралдааны өнгөн дээр аймгийн алдарт байж Минжүүрийн амгалан баатарын хурдан буган алтар азраг гараад иржээ. Шүтлэн үрээ Хинтээ аймгийн Баян мөнгө сумын 80 жилийн он барьсан гал наадам түрүү мөнгнээ дурдж байсан. За дэлгэр хаан сумандан бол одоо олон дөрүүлж яригдсан ийм одоо хурдан өмнөх байгаа. За дархны бүсийн уралдаанд аман үзүүлээд Баян азрагын бүсийн уралдаанд хол дөрүүлж байсан юм байгаа юм. За энэ хэдэн азрагныхын өнгөн дээр гараад ирсэн халдсан азраг бол одоо сумынхаа наадам нэг дөрүүл нэг аман үзүүлсэн. Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын хэрлэн тооногийн үе Чулуунбаатарын өмнө насны одоо хурдан хонгор халдсан азраг гараад ирсэн байна. Баян хонгор аймгийн жаргалан сумын аймгийн алдарт үе Чулуунбаатарын хурдан завдар азрагыг Хинтээ аймгийн зэггэр мандал сумын аймгийн алдарт үе Цэгмэдийн хад баатар ууж урдлуулсан юм байгаа юм. Энэ хэдэн азрагныхын өнгөн дээр одоо гараад ирсэн жижигхэн хол азраг бол одоо Ловсон болтонгийн хурдан хол азраг гарч ирсэн уршилдаа. Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын үе Энкватрийн хурдан бүр халдсан азраг Хинтээ аймгийн жаргалтаан сумын үеэжтэй холбооны нааданд аярагдж ирсэн юм одоо хурдан азрагын байгаа юм. За энэ хэдэн азрагны өнгөн дээр явсан энэ нөгөө жаргалтааны үеэн дээрээс марцсан сайхан зээл азраг бас одоо гарч ирсэн байгаа харагдлаа. Чулуунбаатарын өмнө насны хурдан хээр азраг бас одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. За цэнхэр утастай хүүхэдтэй мэдлийн том хүүхэд унсан сайхан хээр азраг бас одоо энэ хэдэн азрагны өнгөн дээр одоо гарч ирсэн уршилж харагдлаа. За энэ хээр азраг ч юм одоо юусэн бэлээ. Ар дээр нь одоо цэжнэтэй сайхан бор хонгор азраг бас одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За Хинтээ аймгийн дэлгэр хаан сумаас хөхийн сүрэн хүрийн босоо хээр азрагнаас гадна 1951 оны ардын хэсгэлийн 30 жилийн он бэрсэн гэд наадам Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын үеж онгороо хэмээх мөнгөний лувсан дөржийн хурдан хол азраг аяргийн давдурдаад тэр жил одоо хар мөрн улсын хөлсөн гэд наадам түрүү мөнгнээ дурдж байсан ийм одоо сайхан дуух байдаг. За мөн одоо хөхийн сүрэн сүрэн хурманлагийн одоо хурдан ногоон азраг нь 2000 оны өвгөн үений одоо нааданд түрүү мөнгнээ дурдсан байдаг. 1999 оны Боржин нааданд мөнгө одоо түрүү мөнгнээ дурдж 2001 оны Монголын шигэл хурдан мөрдийн их хурд дурдаад айргийн дөрөв дурдж улсын хөлсөн гэд нааданд 6 дурдсан түүхэн амжилт осоо байдаг. 2003 оны Боржин шиг нааданд энэ Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын мөрөн спорт уясны холбооны тэргүүн асан намхын лог зүрэнгийн хурдан саар лазраг бас одоо айргийн дөрөв дурдж байсан түүхэн баримт байдаг юм байгаа юм. За 99 оны Боржин шиг нааданд өвгөн үений одоо тэр даншиг их барьсан гэд нааданд түрүү мөнгнээ дурдсан хөхийн сүрэн хорийн хурдан ногоон азрагыг түрүү мөнгнээ дурдж байхад нацаг дөрчийн хараг азраг бас одоо аман хүзүүн дурдж 99 оны Боржин шиг наадмын азрагны уралдааны түрүү аман хүзүүг одоо дэлгэр хаанчууд хүртэж байсан түүхтэй. За ингээд хурдан азрагныхаа уралдааны тайлбарт буцаад орцгоо энэ хэдэн азрагныхын өнгөн дээр шар хувцастай үхэтэй сайхан хул азраг гараад ирсэн байгаа. Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 7 дугийн үеаш Номингийн баасан нутгийн хурдан хул азраг гараад ирсэн бол 7 дугийн үеаш Энкватрийн болор хэдний хурдан хавчиг хонгор азраг дүүний ард алдараа гарч ирсэн байна. За энэ хонгор азрагны төрсөн ах хул мөрн одоо өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 9 дурдсан Энкватрийн төр улсын хурдан хул мөрийг одоо үзэгч та охин бол андахгүй сайн мэддэг баг. Өнөө жил Дүнжин гэрийн хурд уралдаанд 32 дурдсан байгаа. Энэ хэдэн азрагны хамгийн ард талд нь Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 3 дуурайгийн сумын алдарт яаж Энкватрийн хурдан бүр халдсан азраг гараад ирсэн байгаа. Энэ хэдэн азрагныхын өнгөн дээр Чулуунбаатарын өмнө насны хурдан хүрэн азраг гарч ирсэн бол аймгийн алдарт үе Ловсон болтонгийн хурдан хол азраг түүний ард талдаар байгаа. За ингээд үзүүрийн хэдэн азрагны ард дээр явдаг азрагнуудыг одоо үзэгч та охиндээ захин харуулж байгаа. За баяр наадмын өмнөх 4 өдөр дараалсан одоо зөөлөн шиврээр орсон байгаа. Үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулалт газар чигтэй газар татвархтай мордын тэмрийг аргагүй одоо шалгаж байгаа. За Хинтээ аймгийн дэлгэр хаан суманд 1990 онд одоо тэр Монголын улс орчны 750 жилийн он бэрсэн гэд наадам зохион байгуулагдсанаас гадна 1996 онд одоо хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаан зохион байгуулагдаж байлаа. Төв аймгийн мөнгөн мөрдсмийн уяаж Батхуйгийн хурдан алтар азрагны уралдаан түрүү мөнгнээ дурдж байсан ийм одоо сайхан алтан дэвжээ. За үнэхээр одоо хүлэг мөрөн уралдаж байгаа шүү дээ. Ийм сайхан хөндийгөр мөрдөн одоо уралдаг өргөн дэлгэр одоо сайхан наадмыг зохион байгуулдаг алтан сайхан дэвжээ бол одоо дэлгэр хааны дэвжээ юм байгаа юм. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хээр азраг бол одоо Хинтээ аймгийн мөрөн сумын уяаж Мөнгөкотын хурдан хээр азраг байна.
соёлон хээр газраг байгаа. Сумын нааданд 2 дөрөв 1 харагдсан юм одоо хурдан газраг байгаа. За цээжнээдээ сайхан хул хатраг гараад ирсэн байгаа. 23 номер одоо үртгэл дээр хараахан бүртгэдэг юм байна. Түүний ард тал дээр Баян-Хонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт бие Чулуунбаатарын хурдан зэвдэр газраг өнөө жил Говь Алтай аймаг зохион байгуулагдсан засгийн газрын хорийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хөдөлж уралдаад байсан ийм одоо хурдан газраг байгаа. Дэлгэцний харагдаж байгаа халдсан газраг бол одоо Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 4-р үгийн үеаж Чулуунбаатарын түмэн насны хурдан хонгор халдсан газраг. За энэ бол одоо Дэлгэр хааны янаган одоо юм байна да. Сумынхаа нааданд 1 дөрөв 1 амаа үзүүлсэн ийм одоо хурдан газраг байгаа. За ингээд хурдан газрагны уралдааныг холхон сайхан хөтлөөд байгаа. Энэ сайхан богн алдар газраг бол Хинт аймгийн Дэлгэр хаан сумын аймгийн алдарт бие Минжүүрийн Амгалан баатарын хурдан хээр газраг. За Хинт аймгийн Баян-Мөнгө сумын 80 жилийн өмнө Цэнгэл нааданд бол одоо шүтлэн үрээ төрүүлсэн тэр цаг мөчөөс хойш одоо аймаг сумор нутагтаа арга байхгүй одоо олон төрүүлж харагдсан ийм одоо завтайхан хурдан дүмнийх юм байгаа юм. За ер нь одоо энэ Хинтийн Дэлгэр хаанаас одоо Хөгийн сүрэн хорийн босоо хээр газрагны одоо дараагаар гарч ирсэн хурдан сайхан дүмэн нэг гэх юм бол одоо Минжүүрийн Амгалан баатарын хурдан хээр газрагыг хэлж олноо. Сүхбаатар аймгийн дүмэн зөв сумын Монгол улсын толгомдоо байж Саярын сүрэнгийн төмөр өдрийн атгууны угшилтай ийм одоо хурдан газраа. За Хинтийн дархны одоо хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд ам үзүүлээд давхар ягаар Баян гатрын бүсийн уралдаанд бол хол төрүүлж ирсэн ийм одоо хурдан газраа. За ингээд ард дээр нь 4 газраг гараад ирсэн байгаа. Ахаад одоо харин хэдэн газрагных нь өнгөн дээр одоо хүрэн газраг нь гараад ирсэн байна. Чулуунбаатарын түмэн нас гэдэг залуу одоо халдсан газрагын даргын дурлаад байгаа. Хүрэн газраг нь одоо 6 дараа гараад ирсэн уршаалаа. 70 дугаар тамирсан Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 4-р үгийн үеаж Баян дүүрэнгийн хурдан хар газраг байгаа. Түүний ард тал дээр нь одоо Инкватрын болоор эртний хурдан хавчиг хонгор газраг гараад ирсэн байгаа. Инквари хурдан бор халдсан газраг энэ дэлгэцний харагдаж байгаа хол газраг бол одоо 7 дугийн үеаж Номингийн Баасан докгийн хурдан хол газраг гарч ирсэн байгаа харагдаж байна. За аймгийн алдарт бие Довсон Балтангийн хурдан хол газраг гарч ирсэн. Дорногов аймгийн Ихэд сумын үеаж Гамбатын хурдан дээр засаг хамгийн ард талд гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ наадлаар яваад шар цамцтай үгээтэй жаахан хүрэн газраг бол одоо арайхан таныг идэхгүй газраг яваад хүүхдийг номер бол одоо бүртгэл дээр үртгэдэг ийм газраг байгаа харагдана да. За тэр дунд одоо шар цамцтай үгээтэй ахаа сайхан хар газраг гараад ирсэн байна. Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 4-р үгийн үеаж бэлэг сайхны хурдан хар газраг гарч ирсэн байна. Хинт аймгийн Баян-Мөнгө сумын аймгийн алдарт бие Содмын Батцээгийн хурдан хүрэн газраг Улаанлоо нэмнэтэй гараад ирсэн байгаа. За Номингийн Баасан докгийн хурдан хол газраг өнгөн дээр нь яваад байна. Цэнхэр утастай үгээтэй сайхан цагаан бор газраг бол одоо Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 3-р үгийн сумын алдарт бие Инквари хурдан бор халдсан газраг юм байгаамаа. За энэ хоёр газрагных нь өнгөн дээр бол одоо Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн үеаж Инкватрын болоор эрдний хурдан хонгор газраг гараад ирсэн байгаа. Өнөө жил одоо 6 настай хурдан хонгор газраг хязгаарлан соёлондоо сумынхан бэлсэнгат нааданд айрагдчихсан ийм одоо хурдан газраг байгаа. Өнөө жил одоо айрагдах юм бол Дэлгэр хаан сумынхан бэлсэнгат нааданд 3 жил дараалан айрагдах ийм одоо сайхан алтан боловчтой газраг өнөөдрийн нааданд Харватын багцаагаар гарч ирсэн одоо уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За ямар ч одоо хөндлөнгийн доосгүй ийм сайхан наадам Хинт аймгийн Дэлгэр хаан сум их эзэн мөгөж Чингис хааны аавар хөлгийн нутагт одоо зохион байгуулагдаж Хинт аймгийн Баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны алдарганы уралдааны 7-8 бүрэн дээр яваад байгаа алдаргнуудыг харуулж байгаа. Наадад нь одоо цээжнэтэй сайхан бор хонгор газраг гараад ирсэн байгаа. Энэ бол одоо 23 номертэй мордсон бүртгэл дээр бүртгэдэг юм байлаа. Хинт аймгийн гал шар сумын үеаж за энэ нөгөө нэг донон зэгмэд байгаа хөө гисэр чивийн хурдан хонгор газрагтай тун адилхан хийстэй ийм одоо газраг байна да. За цаадалд нь одоо сайхан хүрэн газраг гараад ирсэн байгаа. Хинт аймгийн Дэлгэр хаан сумын Чулуунбаатарын түмэн насны хурдан хүрэн газраг гарч ирсэн байгаа. Түмэн нас гэдэг залуугийн уян дээрээс одоо 3 газраг мордсон байгаа. Халдсан газраг нь энэ хэдэн газрагны өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа. За Дэлгэр хааны унаган атуу байгаа. Дэлгэр хаан сумаас одоо Хөгийн сүрэн хорийн босоо хээр газраг ардын нэрийн хоёр Цэнгэл наадам буян тухайгийн бууралд дамжид хан уулын артан дуулын өвөнд хөлгийн алтан жолоо өргөлж Монголын хурдан мөрний дүүхэд нэгэн зундаж ганцгааргүй амьд төшөө босоосон ийм одоо сайхан түүхийн өлгийн нутагтай энэ одоо сайхан нутгаар төрөн гарсан ийм одоо түмэн нэгтэй сайхан нутаг байгаа. За түүний ард талд цэнхэр цэжнээтэй сайхан хээр газраг гараад ирсэн байгаа. Хинт аймгийн мөрөн сумын үеж мөнгө хотын хурдан соёлон хээр газраг гарч ирсэн байна. Хинт аймгийн Цэнгэр мандал сумын аймгийн алдарт бие Цэгмэдийн хад баадрын үж орлуулж байгаа. Баян-Хонгор аймгийн Жаргалан сумын алдарт бие аймгийн алдарт бие Чулуунбатын хурдан завдар газраг одоо энэ хэдэн газрын хамгийн ард тал дээр байгаа. Монголын мөрөн спорт уяжтын холбооны 20 жилийн өмнө Цэнгэл нааданд мөн одоо сайхан дарахын дураалаад байсан. Мөнгөн мөртийн нааданд одоо олон дөрүүлж харагдсан. За ер нь одоо Хинт аймгийн Цэнгэр мандал Жаргал хаан, Төв аймгийн Баян дэлгэр мөнгөн мөрт Багнуур зэрэг одоо Залгаа аймгийн сумдуудынхаа нааданд олон дөрүүлж харагдсан. Ийм одоо хурдан газраг байгаа. Хинт аймгийн Цэнгэр мандал сумын Сэдэн Сүтнэм гэдэг хүний одоо унаган одоо байгаа. Эцэг нь бол одоо 1990 оны Монголын улс орчооны 750 жилийн яг энэ дуун дээр одоо төрүүлж байсан Хинт аймгийн Цэнгэр мандал сумын ишийн цэвтэр халдсан газрагны угшилтай ийм одоо хурдан газраг байлээ. За ингээд хурдан газрагны уралдааны өнгөн дээр Хинт аймгийн Дэлгэр хаан сумын аймгийн алдарт бие Минжүүрийн Амгалан баатарын хурдан алдар газраг өтөлсөн хэвээрээ. За ам хөзүүн дээр нь бол одоо Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 4-р үгийн үеаж Чулуунбаатарын түмэн насны хурдан хонгор халдсан газраг гарч ирсэн байгаа. За ард дээр нь яваад хоёр газрагны наадлынх нь хоёр газраг бол одоо Хинт аймгийн мөрөн сумын үеаж мөнгө хотын хурдан соёлон алдар газраг гараад ирсэн одоо уршилж байгаа. Түүний заалаад Баян-Хонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт бие Чулуунбатын хурдан завдар газрагыг Цэнгэр мандал сумын аймгийн алдарт бие Цэгмэдийн хад баадрын үеж хөрлөж байгаа.
За өнгөн дээр гараад ирсэн Монгол эмээлтэй үгээдээ сайхан богон алтраазраг одоо Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын аймгийн алдарт яаж Минжүүрийн Амгалан Баатарын хурдан богон алтраазраг за шүтлэн цагаас хойш аймаг сумрын нутагтан бол одоо нэг 30-аад айрагд төрүүлээд байгаа ийм л одоо хурдан сайхан дүмнэ ихтэй. За аргагүй л бас одоо тэр хөгийн сүрэн хорийн босоо хээр азрагны одоо иргэн нэрсэн сайхан хойд төр гэх юм бол одоо Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын Минжүүрийн Амгалан Баатарын хурдан хээр азрагыг бас одоо хэлж болно доо. Зөв үеэтэй байх юм бол зугтаасаар угаал төрүүлдэг азраг юм байгаа юм. За ари хэдэн азрагын өнгөн дээр Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 4-р үеэ түмэн насны хурдан хонгор халдсан азраг хэвээрээ. За ард дээр нь Баян хонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт бие Чулуун Баатарын хурдан завдар азраг. За мөн одоо Мөрөнгийн мөнгөтийн халтар азраг байгаа. За нөгөө 23 номертой морсон сайхан хул азраг айргийн дөрөвдөр гараад байсан бол Чулуун Баатарын түмэн насны хурдан хүрэн азраг айргийн давтар байгаа харагдаж байна. За Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 7 дугийн үеэж Инкватрийн болор эрдний хурдан хонгор азраг гараад ирсэн байгаа. Аймгийн алдарт бие Лувсан Балдангийн хурдан хул азраг гарч ирсэн. Хинтээ аймгийн Баян мөнгө сумын аймгийн алдарт бие Содмын Бацаагийн үеэний сайхан хүрэн азраг бас одоо гарч ирсэн уршилж байгаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа хул азраг бол Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 7 дугийн үеэж Намгийн Баасан даггийн хурдан хул азраг юм байгаамаа. Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 2 дугаар уг нь бол одоо 7 дуг. За 1-р угийг авраг баг гэдэг байхаа. 4-р угийг нь бол одоо хэрлэн доон уг гэдэг шиг санагдаж байна. За аргагүй бас одоо Хинтээ аймгийн дэлгэр хаан сум гэдэг бол одоо Монголын хурдан мөрний дүүгэнд одоо тод усгаар тэмдэглэгдэн үлдсэн ийм сайхан нутаг гэдгийг үзэгчтэй ахундын одоо дөрөв дуулгасан байгаа. 1997 онд Өвгөний дайжиг нааданд Хөгийн сүрэн хорийн хурдан ногоон соёлон бас одоо түрүү мөрөнд хурдалж байлаа. За улсын их хурлын нааданд бас одоо 2002 онд оюун гэрлийн хурдан зээрдэг аман хүзүүнд хурдалж байсан санагдаж байна. Төрсөн халтан гэрлийг нь хурдан шаргадаг 2004 оны улсын их хурлын нааданд айргийн дөрөв хурдалж байсан байгаа юм. За энэ дэлгэсний харагдаж байгаа хонгор азраг бол Хязаалан соёлондоо сумынхан бэрсэн нааданд айрыг алдааг байгаа. Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 7 дугийн үеэж Инкватрийн болор эрдний хурдан хонгор азраг гараад ирсэн байгаа. За Хинтээ аймгийн мөрөн сумын үеэж Мөнхбатын хурдан хээр азраг хамгийн наадалд нь байгаа. За мөрөн чусал одоо аргагүй хурдтай сайхан нутаг л да. Сүүлийн 2 жилийн Монгол төрийн их хурлын наадмын ихнэсний мөрдийн уралдааны түрүү мөнгөний бол одоо мөрөнгөөс тодорхой байгаа гэдгийг үзэгчтэй ахын мэднэ. За яг одоо маргааш өдөр бол ардын төрийн их хурлын наадам, үндэсний их хурлын наадам эхлэн ингээд ардын төрийн их хурлын наадмын жаргалтын дэлгэрээ илгөө гიშгсэн энэ сайхан цаг мөчид хан Хинтээ аймгийн дэлгэр хаан сум их эзэм мөнгө Чингис хааны авраг үлгийн нутаг Хинтээ аймгийн Хэрлэнгийн хөдөө арал зохион байгуулагдаж байна. Аймгийн мөрөн мөсийн хурдан мөрдийн уралдааны азрагны уралдааны өнгөн дээр дэлгэр хаан сумын 4-р үгийн үеэж Чулуун Баатарын түмэн настынгийн одоо хурдан хонгор халдсан азраг гарч ирээ хөдөлдөө. Гарсан цагаас эхэлж хөдөл зурласан Минжүүрийн Амгалан Баатарын хурдан буган алтар азраг одоо айргийн дөрөв дээр байгаа. За айргийн урал дээр Хинтээ аймгийн мөрөн сумын үеэж Мөнхбатын хурдан хээр азраг гараад ирсэн бол аман хүзүүн дээр нь Баян хонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт яаж Чулуун Баатарын хурдан завдар азраг гарч ирсэн. Эцэг далаараа одоо яг энэ дугуун дээр 1990 оны Монголын улс төвчөөний 750 жилийн айрагдж байсан азрагны удам мөгшөл орчихсон ийм одоо хурдан сайхан дүмэн их юм байгаа юм. За өнгөний зээр дасарч өнөөдрийн нааданд одоо дүүрэн сайхан хоолтой мөрдсөн зөвхөн уяатай байгаа азраг шиг байна да. Хоёр чих одоо үе үехэн алсыг салбиж хараад байгаа. Язган талаар хайгаад байгаа юм байхгүй нэ арийнхын азрагнуудын аясаар сайхан уралдаад байдаг ийм одоо азраг байгаа харагдаж сумынхаа нааданд нэг дөрүүд нэг харагдсан. Дэлгэр хаан сумын одоо унаган адуу байгаа. Хэрлэн тоолнууд уулын одоо унаган адуу юм байна да. За энэ бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4-р үеэ Чулуун Баатарын түмэн настын хурдан хонгор халдсан азраг. За энэ дэлгэсний харагдаж байгаа буган алтар азраг бол одоо Минжүүрийн Амгалан Баатарын хурдан буган алтар азраг. За аргагүй байхгүй одоо том жижиг олон уралдаанд дөрүүлж агсан зөв үеэтэй байсан бол одоо ер нь зүгтаасаар угаал дөрүүлдэг азраг өнөөдрийн нааданд хүүхэд нь арай жоохон гамбаг хүүхэн ончмоо да. Хүүхэд нь ер нь эргэж хараадлага үедээ байгаа харагдаж байсан. Тэгээд гарын гурван азраг нь одоо нэвтээрээд өнгөрчих шиг боллоо. За ингээд Хинтээ аймгийн хөдөө арлын хөдөлмөр мөрөн спорт уяжлын холбоо түүний дэргүүн Батэрдний анх бат заман одоо сумын засаг дараагаа оюун бэлгийн анх бат иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга баясгалан нарын одоо хамтран ивент эдэн зохион байгуулж буй аймгийн мөрөн мөсийн хурдан мөрдийн уралдааны хурдан азрагны уралдааны өнгөн дээр Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын уяаж Чулуун Баатарын түмэн настын хурдан хонгор халдсан азраг хөдөлсөн хэвээрээ Амгалан Баатар алдартын хурдан буган алтар азраг айргийн дөрөв дээр байгаа. За Инкватрийн болор эрдний хурдан хонгор азраг айргийн давтар гараад ирсэн аймгийн алдарт бие Лувсан Балдангийн хурдан хул азраг 6 дээр байгаа. Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 3-р угийн сумын алдарт биеж Инквирийн хурдан бүр халдсан азраг 7 дээр гарч ирсэн одоо 7 азраг одоо мэдээ сэрэгхэн салсан байгаа. За дэлгэр хааны энэ автан дэвжэн дээр аргагүй бас одоо их наадам зохион байгуулж юмар ийм одоо сайхан нутаг юм аа. За ер нь одоо Монголын шил хурдан мөрдийн их хурд уралдаан засгийн газрын бүсийн уралдааныг одоо энэ сайхан автан дэвжэн дээр зохион байгуулж юмар ийм одоо сайхан алтан дэвжээ бол одоо Хинтээ аймгийн дэлгэр хаан сум байдгийн байна. За ингээд одоо үзэгчтэй охиндээ үзүүрийн азрагнуудыг тун утгагүй сайхан харуулнаа. Үзүүр дээр бол одоо 3 азрагаараа хэлсэн байгаа. Дөрөв дээр Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын аймгийн алдарт бие Минжүүрийн Амгалан Баатарын хурдан буган алтар азраг гарч ирсэн уршилж байгаа. Түүний ард талаар Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж Инкватрийн болор эрдний хурдан хонгор азраг гарч ирсэн уршилж байгаа бол Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 3 дугаар угийн уяаж Инквирийн хурдан бүр халдсан азраг. За мөн одоо 4 дугаар угийн аймгийн алдарт бие Лувсан Балдангийн хурдан хол азрагнууд байгаа. За өнгөний азрагны байр солигдчихэ. Цэгмэдийн хад баатын үжир
туулж байгаа баян хонгор аймгийн жаргалан сумын аймгийн алдарт байж Чулуун Батны хурдан центрээс хонгор халдсан газрын саагуур нэг одоо хөшөөлдөж ирээд эргээд хонгор халдсан газрыг нь одоо хөшөөлгөж байгаа харагдаж байна. Айргийн урд дээр Хинтээ аймгийн мөрөн сумын байж Мөнх хотын хурдан хээр газар гараад ирсэн байгаа. За өнгөний халдсан газрыг хөөхт нь одоо хоёр талаар нь гойдож аваад энэ газрын хэвгээ дээр одоо харийнхын газар нь одоо зэрэг таслан мөнгөтэй болоо явчих шиг боллоо. Үүдэн өмрээрээ гараад ирсэн байгаа. За ар дээр нь яваад байна. Цэгэлдийн хад бадрын хурдан центр халдсан газрыг одоо том жижиг олон уралдаан дөрвөж харагдсан. Аргагүй содоо хурдан газраа өнөө жил говь алтай аймаг зохион байгуулагдсан. Засгийн газрын хорийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд морд эргээд бас одоо сайхан зарлуулж оролдож байсан. 15 онд үеэсний холбооны 20 жилийн үед мөн одоо сайхан зарлуулж оролдоод байсан. Ийм одоо хурдан газрын байгаа юм. За түүний ардал дээр одоо баг насандаа сумынхаа нааданд 2 төрөлнийг яригдсан Хинтээ аймгийн мөрөн сумын Мөнх хотын хурдан хээр газар гараад ирсэн бол за тэгнэ халдсан газрыг бол одоо газрын хэвгээ дээр хүүхэд одоо айхтар сайн ундаг хүүхэд байна. Хоёр талаар нь одоо шавхарж яваатай арга хайдан газарнаас тасалсан байгаа. Ер нь одоо хоёр чиг мөнгөд аршаага одоо чанга уршаага хатгаж алсыг харж оролдог тун хурдан газар байгаа харагдаж байна. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяач Чулуун Батны нөмөн насны хурдан хонгор алдсан газар төрүүлэн ирж түмэн олныг байсаар тод магнаа торгон жодоо өргөөллээ. За ингээд аймгийнхаа баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд Хинтээ аймгийн Дэлгэр хаанчууд алдрааныхаа дөрөвгөртэй аман үзүүнд баян хонгор аймгийн жаргалан сумын аймгийн алдарт яа Чулуун Батны одоо хурдан центр газар хурдалдаа Хинтээ аймгийн мөрөн сумын яач Мөнх хотын хурдан хээр газар айргийн урд хурдаллаа. За айргийн дөрөв Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Долоод үгийн уяач Инкватрын болор эрдний хурдан хонгор газар 3 жил дараадан инхо сумынхаа нааданд дарагдлаа. За арын дөрвөн газар нь одоо яг холбоотой байгаа хамгийн баруун галдаад нь Номингийн баасан давгийн хурдан хол газар орж ирж байна. Сумын алдарт байж инквери одоо хурдан бор халдсан газар байна. Аймгийн алдарт бай Лувсан Балдангийн хол газар за ингээ Номингийн баасан давгийн хол газар айргийн тав инкверийн бор халдсан газар 6 Лувсан Балдангийн одоо хурдан хол газар 7 дурлаж Минжүүрийн амгалан баасан хурдан газар гарсан цагаасаа хөтөлсөөр байгаа 8 дурлаа. За 9-д одоо хурдан халдсан газрыг гараахан дамжинсангүй. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Бэлэг сайхны хурдан хар газар 10 дурлалж байна. Чулуун Баадрын түмэн насны хурдан хүрэн газар тархин дурлаад байсан 11 дурлалаа. За 23 номертой мөрдсөн хонгор газар орлоо 39 номертой мөрдсөн Тарнугаа газар хоёулан одоо бүртгэл дээр бүртгэдэг газарнууд байлаа. За Дорногов аймгийн Ихэд сумын Гамбатын хурдан зэр засаг энэ хэдэн газрын өнгөн дээр ороод ирэх шиг боллоо. За нөгөө Хинтээ аймгийн Баян мөнгө сумын Содны Бацгийн уяаны сайхан хүрэн газрыг бол одоо 20-ийн багтаагаар орж ирэх шиг боллоо. За инхөө Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумнаас зохион байгуулагдсан аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан газрын уралдаа өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. Виномаа хөхтэй баасан тохино. За хол газрын удамчлаар гадаа. Винатас авсан юм аа. Энэ хоёр дахь уралдаа. Ордом нь актер орж байгааг юм. За намайг Хинтээ аймгийн Зэхэр мандалсан яриад бүс алдарт байж Хадбаатар гэж юм байна. Энэ Хинтээ Зэхэр мандал Цэдэн Содом гэдэг үний унгаад 750 жилийн үед шүдлүүрээ ам үзүүлж тэр газар нийтвэл тийм өгшөлтэй өөрөө. Сумын наадмуудаар л аригжсэн да. Тий. Мөнгө мөртөө 90 жил соёл үрээ ам үзүүлж байсан. За тэгээд сумдуудын наадмаар арих. За 5-6 арих зарцсан баг. Оо тэглээ. Би Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Долоодгийн уяач Болор Эрдэнэ гэж юм байна. Хонгор газрыг миний унаг газрыг юм байна. Тэгээд эцэг нь манай ах Памбаг гэж хүний хонгор хал газрыг өгдөг. Тэрний төл. Тэгээд өөрөө одоо гарчин газрыг. Тий. За урд амжилт нь хязаалан суманда 5 дороод нодлон соёлон 4 дороод тэгээ бас 5 жижиг наадмаар бас 4 тоо яригцаа. Би Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4-р аяг уяач Түнсдэг явж байна. За удам өгшлэг гэвэл энэ одоо би ойрын хамаатан Борко найзаас хамаатан найзаас 2-3 жилийн өмнө хөдөлж авсан азар байгаа. Тэгээ сумдаа нэг ам үзүүдэд нэг төрүүлчихэд тэгээ энэ жил ахаад төрүүлж байгаа азар байна. Энэ анхны уяа байна. Тэгээ анхны уяагаараа сумдаа төрүүллээ. Сайхан нутгийн орон нутгийн цогон байгуулж байгаа үсгийн нааданд азар төрүүлсэнд баяртай байна. Hãy subscribe cho kênh Ghiền Mì Gõ để không bỏ lỡ
За энэхүү халахын сэтгэн хан аймгийн зөрөгдөв байсан хөшөө буюу хан хинтэй аймгийн дэлгэр хаан сум хэзэн мөгөд Чингис хааны аавраг өлгийн нутаг хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдсан аймгийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан газрын уралдаанд руу жаргасан нөмөн Николийн алдар цолыг дуудаж байна. За түрүү мөгнөд бол одоо хинтэй аймгийн дэлгэр хаан сумын дөрөвдүрөгийн уяа Чулуунбаатрын нөмөн мөстийн хурдан хүн халдсан газар түрүүлэн ирж түмэн олныг байсгаж тод мөгнөд дурган жолоо өргүүлээ ингээд түрүүлсэн газрын шагналыг гардуулан хөвж баяр хүргэж байна. За түрүү газрыг дэлгэр хаанчууд сая төгрөгөөр шагнаж урамшуулж байгаа юм байна. За ам үзүүнд Баян хонгор аймгийн жаргалан сумын аймгийн алдарт Чулуунбаатрын хурдан завдар газар хурдталлаа. Айргийн 3 Тэнтэй аймгийн мөрөн сумын яж Мөнхбатын хурдан соёолын хэр газар хурдталсан бол Айргийн 4 Тэнтэй аймгийн дэлгэр хаан сумын Долоодугийн уяаж Инкбатын болор эрдний хурдан хонгор газар хурдталж за Айргийн 5 Тэнтэй аймгийн дэлгэр хаан сумын Долоодугийн уяаж Номингийн Баасан давтын хурдан хул газар тус хурдталж уйсан эдсэн онсон гүгэл наадамчин олноо байсаглаа. За ингээд дэлгэр хаан сумын зохион байгуулагч аймгийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдааныг дэлгэр хаан сумын малчид ард иргэд сумынхан сэдргийн хамгийн газар уяачдын холбоотойгоо хамтран ивент тэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг эрхэм үзэгчтэй авахын дамд болгоё. Над шиг хурдан мөрний уралдааныг морин тэрэгнэрээс бичдэг байдаг болов уу? Улсын нааданд дайрахтаар сайхан урд үлгүүд байна да. За тэр ч яах вэ? Манай тэрэгний морчин дэлхийн хамгийн урд үлэг шүү дээ. Тийм үстэй ах минь. Айда. Horse power хурдан мөрний аминд юм ээ гэж. Сайхан идэм аа, сайхан идэм. Зээлийн батлан даалтын санаа нь зээл авахыг хүссэн боловч харьцаа хөрөнгө нь хүрэлцэхгүй байгаа жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд зээлийн батлан даалт гаргана. Адууны GPS байршил дамжуулагч. Адууныхаа байршлыг утсандаа мессежээр болон интернетээр хүлээн аваарай. 8811 3315. За энэхүү их Монгол улсыг байгуулсны 811 хардын ёслолын түүхэн гэр алдарт 96 жилийн үндэсний хөр сэнгэл наадмын жаргалтын нэлээр ээлгөө игшгэлсэн энэ сайхан цаг мөчид их эзэн мөгөд Чингис хааны аавраг өлгийн нутаг хэрлэнгийн хөдөө хараад зохион байгуулагдаж буй Хинтэй аймгийн дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн аймгийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдааны алтан ёсны нээлтийн үйл ажиллагаанаас эрхэм үзэгчтэй охин толдон харж байна. За ингээд Хинтэй аймгийн дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн ноембер зингэлт наадмын нээлтийн үйл ажиллагаанд дэлгэр хаан сумын алтан байгууллагууд одоо бүрэн бүрэлдэхүүнээр ажигсан сумынхаа дүүт 86 жилийн ноембер зингэлт наадмын нээлтийн үйл ажиллагаанд хүн хүндэтгэлтэйгээр хүрэлцэн орж ирж байгаа турган мөчийг үзэгчтэй охин харж байна. За мөн дүүншлэн одоо энэ Хинтэй аймгийн дэлгэр хаан суманд зэвсэг түвшний төв 32 дугаар ангийнхан бол одоо
үйл ажиллагаагаа явуулдаг. За ингээд зэвсэг түвшний 32 дугаар ангийн хамт олон бүрэн бүрэлдэхүүнээр энэ сум усгэн байгуулагчны 86 жилийн ангин бүрэн бүсийн хурдан уралдааны нийлтийн үйл ажиллагаанд жагсан орж ирж байгаа мөчийг үзэгч та охин харлаа. За Хинтээ аймгийн Дэлгэр хаан сум гэдэг бол үнэхээр бас одоо ариун баялаг түүхийн хөлгөө сайхан нутаг байгаа. Дурсах түүхийгтэй дуурсах алдар ариунтай нутаг бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сум аа. За ингээд Хинтээ аймгийн Дэлгэр хаан сум үүсгэн байгуулагчны түүхт 86 жилийн өн бэр зингэл наадмын алтан усны нээлтийн үйл ажиллагаанд мөн одоо энэ Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын урлаг спортын тэргүүний залуучууд бас одоо баяр цэнгэл наадмынхаа нээлтийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирснийг үзэгч та охин харлаа. Хурдан нартай миний Монголын наадам, хурд цэцтэй миний Монголын наадам, 9 хөлт тугаан өөд тэнгэр тэн залж, ерөөл буйны хиймэр биелэн бидний наадам эхлэж байна. Ийм баялаг түүхтэй эзэн Чингисийн мөлгийн нутаг, эзэн болж төрсөн Дэлгэр хаанчууд та бүхэндээ баяр цэнгэл наадмын мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлж мэдчилж байна. Тулгар төр усны 2226 их Монгол улс байгуулагдсны 811 жилийн ардын хувьсгалын 96 жилийн ойн баяр Дэлгэр хаан сумын 86 жилийн ойн их наадмын үлгийн хэрлэнгийн хөдөө арлын баяр наадмыг үг нээж үг хэлнүү хэмээн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга дайрмиган баясгалан засаг дарга оюун бэлгийн анх бат аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга намхайгийн тавгсрын нарыг урьдан залж байна. Үндэж уяач та өчид өгчөд эрхийн мэрэгэн хараачд та бүхэнтэй их Монгол улс байгуулагдсан 811 жилийн ардын хувьсгалын 96 жилийн Дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 маань баярын мэндийг өргөн дэвшүүлье. За өчид өгчүүдийнх нь бярн их байж хүндэт уяачдынх нь уйсан хөлөг бодгон хурдан байж эрхийн мэрэгэн хараачдынх нь сум болгон зэцаахын өржөлтэй ирээдийг өргөн дэвшүүлье. Ингээд наадамчин та бүхэн минь Дэлгэр хааныхаа данж гатаатал сайхан наатаарай. Дэлгэр хаан сумын наадам эхэлснийг та бүхэндээ уламжилж байна. Хинтээ аймгийн баруун бүсийн баяр наадмын нар хуурдагширсан энэ сайхан өдөр зохион байгуулагдаж байна. Сумын нийт иргэд наадамд хүрэлцэн ирсэн зочид төлөөлөгчдөө баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. 2017 онд манай сум аймгийн аварга малчин 3, сумын аварга малчин 8, мянгат малчин 12, 2000 малчин 1, сумын алдарт уяач 6, чөлөөт бүхийн олон улсын хэмжээний мастер даваа хүү маань алт мөнгө хүрэл медаль хүртсэн сайхан жил болж боллоо. Ингээд нийт хөдөө арал нутгийн ард түмэн та бүхэндээ морин хурдан харваачтан мэргэн бүхэн бяртаа байхыг хүсэн өрөө сайхан наацгаагаарай. Дэлгэр хаан сумын маань одоо сум байгуулагдсан 86 жилийн ардын хувьсгалын 96 жилийн баруун бүсийн наадам болж байна. Наадам төрөлжсэн хүндэт цэцтэй төлөөлөгчд уяачид богчуу та бүхэндээ энэ өдрийн баяр мэндийг өргөж Дэлгэр хаан нутагтун дэнж хотоотл Дэлгэр сайхан наадахын ерөөлийг өөдөөд өргөн дэвшүүлж байна. За энэхүү Дэлгэр хаан сум үүсгэн байгуулагчны 86 жилийн өн бэр зингэл наадмыг за Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын засаг дарга оюун бэлгийн анх бат иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга баясгалан морин спорт уяачдын холбооны тэргүүн асан боржигн шиг наадмын хурдан сар тасаргаа хайргдуулж ирсэн намхан савсрын нарын эрхмүүд одоо үг хэлж баяр зингэл наадмыг алтан ёсоор нээж төрийн алтан соён бод далбаагаан тэнгэрөөд нэмнүүдэн мандууллаа. оны 7 дугаар сарын 6-ны өдрийн 170 дугаар зарилгаар Алтан гац содонгоор шагнагдсан тул энэхүү үнэлгийг олгов. Монгол Улсын ерөнхийлөгч
захаагийн элбэг төршижээ. Монгол улсын ерөнхийлөгчийн 2017 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн 170 дугаар зарилгаар хөдөлмөрийн хүндэт медалаар шагнагдсан тул энэхүү үнэлгээг олгов. Монгол улсын ерөнхийлөгч захаагийн элбэг дорж. Ардын дуу шиг уулсынхаа мэд, уртын дуу шиг уудамыг талынхаа дунд, өвөг дээдсийн дуу шиг Монгол ирийн гурван наадам өг төгөлдөр ийхүү эхлэж байна. Шившил тавьсан сүм байндан насаж эхэллээ. Шийдэж хийсэн мэхнэ уухай хадаж эхэллээ. Шилбэл мордын тоолсон тэнгэр татаж ирэхлээ. Чин Монголын наадам дэлхийг донсолгож эхэллээ. Зургаар салхины үзүүрээс хадгын шуранхай нэмэрч байна. Зогсоол дүүрэн адуунаас айргийн нар хаахаж байна. Зүүн барууны багнайда авраг аврагын дэвэтэй зүрлэшгүй Монгол наадам тэнүүн сайхан эхлэж байна. Туурын цаглын хөгжлөөр газрын цэжийг сэрдэх тураг мордын үсрэгийн дундан дэрвсэн язгуур эрэмгийн багчуудын улаан зинхэр цамц янзган маавар таймад гингон зэнэн хэсэглээ. За инхүү Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумнаа зохион байгуулагдаж буй сум үйлчгэн байгуулагчны 86 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны албан ёсны нийтийн үйл ажиллагааны дараагаар их насны мөрдийн уралдаан шанд шалга хурдан хөлбөөд гарааны зургаар хөдөллөө. За их насны мөрдийн уралдаанд газар зугларлан 66 хурдан дүмэн их хөдөлгөөлөд өнөөдрийн их үеийн цэнгад наадам алтан доосоо өргөж их эзэн мөгөж Чингис хааны авраг үлгийн нутаг хэрлэнгийн өдөө арал шанд шалгаар төхөөрөмжийн дөмрөн сайхан хөрж байна. За халин өрсөн сайхан ногоон өвстэй энэ сайхан хөндөгөр хөлөг мөрөн уралддаг Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумнаа зохион байгуулагдаж буй аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан их насны мөр гарааны зургаар хүрсэн за хөрж илөө их насны мөр иргэлээ. Өтөгчтэй Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумнаа зохион байгуулагдаж буй аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан их насны мөр гарааны зургаас нэгэн зэрэг сайхан эргэж цуутай хөлгүүдийн хөргөн дуутай мөндөр шиг нэжигнэж өнгөн дээрээ сайхан хүрэн мөр гарч ирээд өдөлдөө. Говьлтай аймгийн уяач минь дутгийн хурдан хар ногоо мөр дотоо дөнгөж ирэнгүүд хангинсан сумнаас цойлсон шиг юм гарч ирээд одоо хөдөлдөө. Өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 9 турдалж байсан Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын додоодгийн уяач Инкватрийн дөрвөлтийн хурдан холмор ам хүлүүн дээр гараад ирсэн уршиж харагдаж байна. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 3 дуургийн уяач Багдуултын хурдан хонгормор аяргийн гурав дээр гараад ирсэн уршиж харагдаа. За таалаар нь Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяач Амрваатын хурдан зээл талсан мөр мөн одоо гараад ирсэн уршиж харагдлаа. За ингээд үзүүрийн дөрвөн мөр одоо мөр дөнгөж ирэнгүүд одоо зул сайхан задарсан байгаа. Арийнхаа эдэн мөрнөөс нэг үүдөө мөрөөдөө гарч ирээ хөдөлсөн бол өнгөн дөрөв говьалтай аймгийн уяач минь дутгийн хурдан хөрмөр гарч ирээ хөдөлжээ. Араас одоо зинкэр утастай үгээдээ сайхан хээрмөр ирээд нийлж харагдаж байна. За энэ бол одоо Хинтээ аймгийн Цэнкэр мандал сумын аймгийн алдарт уяач Сэрэн жимтийн мөнгө сайхны хурдан хээрмөр гараад ирсэн байна. Цэнкэр зэжнээтэй ногоон өмдөө үгээдээ сайхан зээрдмөр ороод ирсэн байгаа. Тэр бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяач аюушийн сугар соломонгийн одоо хурдан хүрмөр ус одоо гарч ирээд уршилж харагдаж байна. Тодулаан шар зэжнээтэй сайхан хээрмөр ус одоо мэдэн дээгүүрхэн сайхан гараад ирсэн уршилж харагдлаа. За тэр хээрмөр бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяач Сүхболтын хурдан хээрмөр гараад ирсэн байгаа харагдлаа. За ингээд одоо манай зурлаач арын мөрдүүдийг сайхан харуулж байгаа. Хинтээ аймгийн Баян мөнгө сумын уяач Гонгорын төгөөгийн хурдан саарал гэдэг мөр хамгийн ард талд нь битүүн нэмнээтэй гараад ирсэн уршилдаа. За соёлын мөрөө бол одоо онцгой хурдан байсан мөрөөдөө. За энэ надлаар нь одоо улаан зоон нэмнээтэй ногоон хувцастай үгээдээ сайхан хүрмөр гараад ирсэн байгаа. Хинтээ аймгийн Баян мөнгө сумын аймгийн алдарт уяач Содмын бацыг өжөртөлдөг Хинтээ аймгийн Баян утга сумын Баатар хурандагийн хурдан зээрдмөр одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ надлаар нь одоо сайхан алаг мөр ус одоо гараад ирсэн Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Болдгийн алаг гэдэг мөр мэдэн дээгүүрхэн гараад ирсэн байгаа харагдаж байна. Хот улаан шар зэжнээтэй сайхан Гол хээрмөр ус одоо гарч ирсэн уршилдаа. Хинтээ аймгийн энэ одоо Дархан уул аймгийн Дархан сумын уяач Батбаярын хурдан хол хээрмөр гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ хамгийн наадаар нь одоо тод улаан шар утастай үгээдээ сайхан хар ногоон мөр ус одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Эмэгтэй хүүхэд унсан сайхан хар ногоон мөр бол одоо Хэрлэн Баян улаан сумгийн аж ахуйн уяач Баяр хүүгийн хурдан хээрмөртэй тун адилхан мөр гарч ирсэн байна. Түүний ард талаар нь битүүн нэмнээтэй сайхан хонгор мөр ус одоо гараад ирсэн уршилдаа. Дархан уул аймгийн Дархан сумын уяач Батбаярын хурдан хол хээрмөр хамгийн наадаар нь гарч ирээд уршилж харагдаж байна. За энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр цээжнээтэй цагаан утастай үгээд дахиад сайхан хүрмөр одоо гараад ирсэн уршилж харагдлаа. За ингээд Хинтээ аймгийн Дэлгэр хаан сум гэдэг бол одоо 1900
51 оны ард дэвсгийн 30 жилийн өмнө барьсан ингээд наадам их насны мөртийн уралдааны түрүү гүтэж байсан ийм одоо сайхан түүхтэй нутгаа онгороо хэмээх мөнгөний тулсан дөржийн хурдан харамар бол одоо түрүүлэн гэж түмгэлнийг байсгаж төрийн хөлс ингээд наадмын тэгшэн барьсан ингээд наадам одоо түмний ихэнх алтан жилээр өргөж өссөн түүхтэй. За Хинтээ аймгийн Баян нутаг сумын Баатар хурандагийн хурдан хөрөмөр бол одоо Хинтээ аймгийн Баян нутаг сумын ангин алдарт юу яаж мянган баран адуутай содон магсны юу Батцаагийн одоо хунган адуу байгаа. Түүний хадгалтай цэнхэр удастай үхэдтэй хөрөмөр Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 3 дуурайгийн юу яаж инквери хурдан хөрөмөр гараад ирсэн уршилж харагдлаа. Монгол эмээлтэй үхэдтэй сайхан хол хэрмэр ус одоо гараад ирсэн уршиллаа. Энэ хамгийн наадалд нь гараад ирсэн одоо өнгөн дээр нь уршилсан байгааг үзэгчтэй охин харлаа. За үзүүрийн мөртүүдийг одоо харуулна. Энэ ард талд нь яваад байгаа цагаан халаг удастай үхэдтэй сайхан хүрэн халдсан гараад ирсэн байна. Энэ бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Батчаргалын хурдан хүрэн халдсан юм байгаа юм үзэгчтэй. Ногоон цэжнэтэй зээлмөр Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дуурайгийн уу яаж Сүхцэрэнгийн хурдан зээлмөр байна. Алтан зоожийн хурдан хуулмар цаад талд нь байгаа харагдлаа. За энэ хэдмэрний хамгийн ард талд нь яваад байгаа битүүн өмнөдөө саардмар бол одоо Хинтээ аймгийн Баян мөнгө сумын уу яаж төгс хотын хурдан саардмар гонгорын төгс хотын хурдан саардмар юм байгаа юм. За хамгийн ард талд нь цэжнэтэй сайхан саардмар гараад ирсэн байгаа. Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын яаж цагаан жолооны хурдан сартай саардмар гарч ирсэн байна. За хурдан их насны мөртийн уралдааны өнгөн дээр нь гараад ирсэн цэжнэтэй сайхан зээлмөр бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уу яаж аюушийн сугар сулмангийн хурдан зээлмөрөө. За сугар сулман гэдэг үеж бол одоо Архан аймгийн хурдан сумын угол Монгол улсын тодмандаа байж хавьяад малчин Цэрэн дөржийн аюу шагсны хүү юм байгаа юм. За энэ зээлмөр одоо өнөөдрийн наадамд их насны мөртийн уралдааны үзүүр хэдмэрний одоо өнгөн дээр гараад ирсэн байгаа. 3 мөр мэдээ зэрэгхэн сайхан гарч хөдөлжээ. Өнгөн дээр юм бол одоо сайхан хэрмэр өөрчлөлт байгаа энэ Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын ангин алдарт яаж Цэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хэрмэр сумынхаа 90 жилийн үед айрагдж байсан Хинтээ аймгийн Зэггэр мандал сумынхаа наадамд 3 удаа дөрүүлсэн юм одоо хурдан мөр байгаа. Дэлгэр хаан сумын Сүх болтын хурдан хэрмэр аман хүлүүн дээр гараад ирсэн уршилж байгаа. Говь болтой аймгийн үеж Минд утын хурдан харан ногоомор айргийн урав дээр гарч ирсэн уршилж байгаа. За ингээд хурдан их насны мөртийн уралдаанд газраас сугларсан 66 хурдан яндас түмэн ихүүд өнөөдрийн үед зингээл наадамд алтан даасан гаргаж байгаа. Үзүүрийн гурван одоо ингээд өнгөлөө гараад ирсэн байгаа. За өнгөн дээр бол Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын ангин алдарт юу яаж Цэрэн жимтийн мөнгө сайхны хурдан хэрмэр одоо хөдөлсөн хэвээрээ. За ингээд хэрлэн тоонууд одоо цаад алдан сүмдэрлэн байгааг үзэгчтэй охин харж байгаа. Ингээд хэрлэн тоонуудын баригадын одоо наадлаар гарч ирээд хурдан их насны мөртийн уралдааны үзүүрийн гурван одоо зуларсан. За өмнөх одоо 2 наадмын өмнөх 4 өдөр одоо намраа зөөлөн бороо шивэрж орсон. Үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж ямар ч одоо хөндлөнгийн досгүй газар жигтэй газар татуурахтай мордийн тамирыг бас одоо нэлээхэн шалгасан ийм одоо уралдаан болж байгаа. За ингээ хэрлэн тоонуудынхаа наадлаар хурдан их насны мөртийн уралдааны үзүүрийн гурван одоо дэлгэсний харагдаж байгаа. Өнгөн дээр Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын ангин алдарт юу Цэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хэрмэр одоо гарч ирээ хөдөлсөн сумынхаа наадамд 3 төрүүлнийг харагдсан ийм хурдан мөр байгаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Сүх болтын хурдан хэрмэр бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Савгсран гэдэг хүний хоногн адуу юм байгаа юм. За Баян мөнгө сумын гонгорын төгөөгийн хурдан саардмар айргийн дөрвдөр гараад ирсэн байна. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уу яаж аюушийн сугар сулмангийн хурдан зээлмар айргийн дэвтэр гараад ирсэн уршиллаа. За 6 дээр одоо цэжнэтэй сайхан хулмроос одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За ари хитмэрнийх нь өнгөн дээр сайхан цагаан цамцтай үхэдтэй хонгор мөрнөг одоо гарч ирсэн уршиллаа. Түүний ардал дээр улаан цэжнэтэй сайхан зээлмэр гараад иржээ. Энэ бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дуурайгийн уу яаж савжгүй хурдан зээлмэр одоо гараад ирсэн уршилж харагдлаа. За тийм байна. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дуурайгийн уу яаж савжгүй хурдан зээлмэр гараад ирсэн байна. Ногоон цамцтай үхэдтэй сайхан зээлмэр гарч ирсэн байна. Түүний наадалд нь энэ Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дуурайгийн уу яаж Сүхцэрэнгийн хурдан зээлмэр мөн одоо гараад ирсэн бол хамгийн ард талд нь Хинтээ аймгийн Баян мөнгө сумын ангин алдарт юу Содны Бацаагийн үеж орлуулдаг Хинтээ аймгийн Баян нутаг сумын ангин алдарт юу Баатар хурандагийн хурдан зээлмэр гарч ирсэн байгаа. Энэ алгамрууд одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Болтын хурдан алгамар юм байгаа юм үзэгчтэй. За энэ хэдмэрнийх нь өнгөн дээр цэжнэтэй сайхан хүрмөр одоо гараад ирсэн уршилтаа. Улаан утастай үхэдтэй сайхан зээлмэр гараад ирсэн Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Батнасангийн хурдан зээлмэр байна. Мөн одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 3 дуурайгийн уу яаж инквери хурдан хүрмөр гарч ирсэн бол Тоцэнкэр утастай үхэдтэй сайхан хонгормор одоо уршилж уралдах нэ. Энэ бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дуурайгийн уу яаж инкватрын амгалан баатны хурдан хонгормор гараад ирсэн. Өнгөрсөн жил одоо 56 настай мөр сумынхаа наадамд долоод урдалж байсан юм одоо мөр байгаа. За өнгөн дээр нь Баатар хурандагийн хурдан хүрмөр одоо хөдөлсөн хэвээрээ галсрын бүсийн уралдаанд одоо төрүүлж байсан. За мөн одоо Хинтээ аймгийн Дархан сумын бүсийн уралдаанд аймгийн хаврын бүсийн хурдан мөртийн уралдаанд төрүүлж байсан том жижиг олон уралдааны төрөө харигтай ийм одоо хурдан түмэн ихэ. Түүний ардал дээр яваад байгаа хүрэн халдсан мөр бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын яаж Батчаргалын хурдан хүрэн халдсан мөр юм байгаа юм үзэгчтэй. Ахаад ардал дээр нь Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дуурайгийн яаж савжгүй хурдан зээлмэр гараад ирсэн байгаа. За ингээд үзүүрийн нэг 10-аад мөрдний ардал дээр яваад 3 мөрийг одоо манай зөвлөж үзэгчтэй охиндээ сайхан харуулад эргээд үзүүрийн мөрдүүдийг сайхан харуулна. Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын цагаан жолооны хурдан сартай саарламар хамгийн ардалд нь байгаа. За өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 9 дурдсан. Өнөө жил одоо хэдэн хоногийн өмнө Хэрлэн Баян улааны наадамд төрүүлжээд ирсэн. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уу яаж инкватрын дөрвөлтийн хурдан хулмөр одоо гарч ирсэн.
За энэ худамар одоо өнгөрсөн жил зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 9 дурлаад өнөө жил Дүнжин гаруйн хурд уралдаанд 32 дурлаасан ийм одоо хурдан сайхан дүмнэг. За аймаг сумар нутагтаа бол одоо том жижиг олон уралдаанд дөрүүлж яригдсан аргагүй одоо хурдан дүмнэг гэх юм бол яахан аргагүй одоо төр улсын хурдан худамрыг ирнэ. Түүний ардаа дээр нь Хинтээ ангийн Цэнхэр мандал сумын цагаан жолооны хурдан Сартай саарамар гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Хинтээ ангийн Цэнхэр мандал сумын ангийн алдарт бай цэгмэтийн хадваатын үеэн дээрээс мөрдсөн ийм одоо хурдамроо. За улаан зэжнэдэд хол улаан ширүүцтэй өгөөтэй сайхан худамар одоо үзүүрийн хэдмэрэн дээр гараад ирсэн ууштай байгаа да. За энэ худамар чинь одоо юусэн бэлээ? Сайхан худамар одоо үзүүрийн хэдмэрэн дээр гараад ирсэн уушилж байгаа одоо үзэгчтэй гэнэрлээ. За өнгөн дээр нь бол одоо гонгорын дөгөөгийн хурдан саарамар гараад ирсэн уушилж байгаа. Түүний ардал дээр Хинтээ ангийн хаан сумын юу яаж аюушин суур цолмонгийн хурдан зээрдмэр гарч ирсэн байгаа. За энэ Монгол улсын тодмонтой байж гавьяд малчин Сэрэн дөржийн аюуш гисний юу суур цолмонгийн хурдан зээрдмэрийн байгаа юм үзэгчтэй. За ахаад одоо Цэнхэр зэжнэтэй Цэнхэр утастай өгөөтэй сайхан хүрмөр гараад ирсэн энэ Хинтээ ангийн Дархан сум Дэлгэр хаан сумын юу яаж цэгмэтийн хурдан хүрмөр гараад ирсэн уушилж харагдаж байна. За үзүүрийн 1 4 5 мөрний ардаар гараад ирсэн байгаа ортой байна. За 5 жишмаа 6 мөрний ардаар гараад ирсэн. Хамгийн ардаар дээр нь Хинтээ ангийн Баян мөнгө сум юу яаж хонгорын дөгөөгийн хурдан саарамар гарч ирсэн. За соёлонгорын бол одоо том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдаж ирсэн ийм одоо хурдан байгаа. Энэ дэлгэцний харагдаад байгаа хэдмөрний өнгөн дээр гараад ирсэн тод улаан шир зэжнэтэй сайхан хээрмөр бол одоо Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын юу яаж Сүхболтын хурдан хээрмөр юм байгаа юм. За ахаад одоо хээрмөрнийх нь өнгөн дээр гараад ирсэн Цэнхэр утастай өгөөтэй хээрмөр Хинтээ ангийн Цэнхэр мандал сумын ангийн алдарт бай Цэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хээрмөр сумынхаа нааданд 3 жил одоо дөрүүлсэн 90 жилдээ харагдсан ийм одоо хурдамар бол одоо мөнгө сайхны хурдан хээрмөр байгаа. За ари хэдмөрнийх нь өнгөн дээр Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын Додоодгийн уу яаж Инкватын дөрүүлтийн хурдан худамар гарч ирсэн байгаа. Додоод хурд компани захирал Инкватын дөрүүлтийн хурдан худамар бол одоо энэ цагт одоо төрөн гарсан яахан аргагүй одоо Дэлгэр хааны түүзэх насны мөртүүдийн нэг гэх юм бол энэ худамарыг одоо хэлэх юм байгаа юм. За хэдэн хоногийн өмнө одоо Хинтээ ангийн Хэрлэн баян улааны нааданд бол одоо түрүү өмнө дурдалчаад ирсэн ийм одоо хурдамар байгаа. Дэлгэр хаан сумынхаа нааданд нэг удаа ам үзүүн дурдалсан. Өнгөрсөн жил одоо ам үзүүн дурдалсан баг. Хинтээ ангийн Жаргалтааны уяачтай холбооны нааданд бас аяр идэж үсэн ийм одоо хурдамар байгаа. За цэргийн ангийн уяач суур солонгийн хурдан зээрдмэрийг бол одоо инх тайвны инх амгалан гэдэг залуу хойж орлуулдаг. Өнөө жил одоо Аранга ангийн төвшрүүлгийн одоо ангийн бромсын хурдан мөрдийн уралдаанд аярагдсан ийм одоо хурдамар байгаа. За Дэлгэр хаан сумын цэгмэтийн хурдан хүрмээр гарч ирсэн. Өнгөн дээр нь одоо улаан зэжнэтэй тод улаан ширүүцтэй өгөөтэй сайхан худамрууд одоо гарч ирсэн ууштай байх юм да үзэгчтэй. Энэ хул хээрмэрийг одоо арайхан танихгүй одоо мөр шиг харагдаад байх юм. За энэ хул хээрмэр Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 4-р үгийн уяаж Батнамын хурдан худамар байна үзэгчтэй. 4-р үгийн уяаж Батнамын хурдан худамар байна шүү үзэгчтэй. За хамгийн ардалт нь одоо Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 2-р үгийн уяаж Лавжуугийн хурдан зээрдмэр одоо харагдаад өнгөрлөө. Энэ хэдмэрнийх нь өнгөн дээр улаан зэжнэтэй ногоон өмдөө өгөөтэй сайхан хээрмэрөөс одоо гараад ирсэн уушилж харагдаж байгаа. Дархан уул ангийн Дархан сумын уяаж Батбаярын хурдан хол хээрмэрийн байгаа юм үзэгчтэй. Энэ дэлгэцний харагдаж байгаа Цэнхэр утастай өгөөтэй сайхан хүрмөр одоо Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 3-р үгийн уяаж Инквери хурдан хүрмөрөө. Инквери хүрмөр нэг 14 давын багцаагаар уушилж харагдаж байна. За сайхан шаргамар гараад ирсэн байгаа. Говь сүмбэр ангийн Уян давгийн нааданд одоо болсон тэр онгон сүмбэрийн нааданд хөтөлж уралдаад байсан хурдан шаргамартай тун адилхамар гараад ирсэн уушилж харагдлаа. За одоо өөрчлөлт үзүүлэх юмруудыг ахаа сайхан гаргуулна. Энэ хэдмэрнийх нь хамгийн наадад Цэнхэр утастай өгөөтэй хонгормор гараад ирсэн байгаа. Хинтээ ангийн Цэнхэр мандал сумын Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын Додоодгийн уяаж Инкватын амгалан баярын хурдан хонгормор гарч ирсэн уушилдаа. Цаадад нь 2-р үгийн уяаж Лавжуугийн хурдан зээрдмэр байгаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа хул хээрмэр бол одоо Дархан уул ангийн Дархан сумын уяаж Батбаярын хурдан хул хээрмэрийн байгаа юм үзэгчтэй. За нөгөө Батнамын хурдан хулмөр одоо энэ дэлгэцний харагдаж байна. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 4-р үгийн уяаж Батнамын хурдан хулмөр үзүүрийн хэдмэртэй уралдаж байгаа одоо жоохон ойшлох шиг боллоо. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын уяаж Батнасангийн хурдан зээрдмэр одоо энэ хэдмэрнийхөө хамгийн ардаар дээр өнгөн дээр нь Хинтээ ангийн Баян мөнгө сумын ангийн алдарт уяаж Содмын бацаагийн үжирдуулж байгаа Хинтээ ангийн Баян мөнгө сумын ангийн алдарт уяаж Баатарын хурдан хурмөр гарч ирсэн. Содмын бацаа гэдэг уяаж 2007 оны Боржгин дэнжиг нааданд соёлын хормороо аярагдуулж байсан. За аавынх нь хөнгөн адуунаас 2001 оны улсын 80 жилд одоо онон малтай хамарцгаан зэр дагуул одоо аярагдаж байсан байгаа юм. Тэр одоо хурдан хамарцгаан зэр дагуул мянган бара адуунтай содон магсны хөнгөн адуу байлаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа саарлалцсан мөр бол Хинтээ ангийн Цэнхэр мандал сумын цагаан жолооны хурдан сартай саарламар байгаа. За гонгорын дөгөөгийн хурдан саарламар Баян хонгор аймгийн Говь алтай ангийн Мэн дутын хурдан хүрмөр өнгөн дээр нь одоо Цэнхэр зэжнэтэй Цэнхэр утастай өгөөтэй хүрмөр Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын цэгмэтийн хурдан хүрмөр юм байгаа юм. Энэ одоо дэлгэцний харагдаж байгаа сайхан хээрмөр гарсан цагаасаа их сайхан дархан дурлаа. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын уяаж Сүхболтын хурдан хээрмөр гарч ирсэн. Энэ Сүхболтын хээр гэдэг мөр Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын тав сүрэнгийн унган адуу юм байгаа юм. За суур солонгийн хурдан зээрдмэр Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын инх тайвны инх амгалан гэдэг залуу хойж орлуулдаг ийм одоо хурданмөр байгаа. За суур солонгийн Монгол улсын тодмонтой Цэрэн дөржийн аюуш гэдэг хүм Монголын хурданмөрний дүүгэнд нэгэн зундаж хандхааргүй амьд өшөө осгосон ийм одоо сайхан буянтай урал уяаж хүн байлаа.
1994 оны улсын хууль цэнгэлт наадам Бакруунсны одоо аяарыг идүүлж байсан тэр цаг мөчөөс хойш улсын хууль цэнгэлт наадам болоод их хурд уралдаан бүсийн уралдаануудаас олон сайхан аяарыг өрсөн зэвсэг түвшний дэв 32 дугаар ангийн уяа Цэрэндржийн аюуш гэж одоо аргагүй одоо сайхан уяач хүн байлаа да. За ингээд хүүгийнхэн зээлмөр өнөөдрийн наадамд үзүүр дээр гараад байсан байгаа. Өнгөн дээр гарч ирсэн худмар бол одоо Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын долоод хурд компани зэрэг долоод дугийн уяач Инкватын төлөвлөлтийн одоо хурдан хулмарын байгаа юм. Аман үзүүн дээр нь Хинтээ ангийн Цэгэр мандал сумын ангийн алдарт бияж Цэрэн нэмцийн мөнгө сайхны хурдан хээрмөр одоо гараад ирсэн мөршилж байгаа. Дэлгэр хааны зэгмэтийн хурдан хүрмөрийн нийтмөрний өнгөн дээр за мөн одоо Хинтээ ангийн Баян утга сумын Баатар хурандаагийн хурдан хүрмөрийг ангийн алдарт бияж Содмын Бацын оёг шордуулдаг энэ нийтмөрний хамгийн одоо өнгөн дээр нь гараад ирсэн мөршилж байгаа. За ингээд арын мөрдүүдийг сайхан оруулна хамгийн цаадлаар нь сайхан хүрэн алдсан мөрөшлээд байгаа. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын байж Бачргалын хурдан хүрэн алдсан мөрийн байгаа юм. Наад алтан дөрөвдүрөгийн уяач Батнымын хурдан хулмар мөн одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. Цэнхэр утастай үгэд хонгормор гараад ирсэн байгаа. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 2 дугаар угийн уяач Инхватын Амгаланбаатарын хурдан хонгормороо өнгөрсөн жил Хавчигмар сумын наадамд долоод урдж байсан ийм одоо хурдан мөрөөгөө за 5 живийн хурдан зээлмөрний өнгөн дээр битүүн нэмнэтээ сайхан хонгормор гараад ирсэн байгаа. Энэ хонгорморыг бол одоо арайхан таних гомор байна. За ингээд хэрлэнгийн хөдөө арлын хүлэн мөрөн уралдаг энэ сайхан хөндий бол одоо аргагүй бас одоо 50% сайхан хөндий учраас мордууд нь одоо нэлээд таруухан уралдаад байгаа. Цаатлын мордууд одоо нэлээд дээр цаагуур уралдаад байгааг үзэгч та харж байна. За энэ өнгөн дээр яваад байгаа битүүн нэмнэтээ хонгорморыг одоо арайхан таних байгаа. Түүний ардал дээр яваад байгаа зээлмөр бол одоо Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 5 живийн хурдан зээлмөр байгаа юм. Энэ дэлгэсний харагдаж байгаа улаан зэйднэтэй хулмөр бол одоо гарсан цагаас одоо нэлээд дээгүүр тархинд оролцсон Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 4 дөрөгийн уяач Батнымын хурдан хулмороо за цаатлын хитэн мөрөнд одоо чухам ямар чухам мөрд яваад байгаа харайхан одоо тань харагдахгүй байна. Нэлээд одоо холоор яваад байгаа учраас ямар ч сан өнгөн дээр Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын уяач Бачргалын хурдан хүрэн алдсан мар гарч ирсэн болтой байна. За мөн одоо 3 дуургийн уяач Инквэрийн хурдан хүрмөр одоо түүний ардал дээр байна. Арын хитэн мөрнийхэн өнгөн дээр Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяач Инкватын Амгалан баярын одоо хурдан хонгормороос одоо гараад ирсэн бол Хинтээ ангийн Баян мөнгө сумын уяач Төгс хотын хурдан саардмар одоо энэ уршилж байгаа. Гонгорын төгөөгийн саард гэдэг нэрээр нь одоо энэ хэрлэнгийн урдлын хэдэн сумдын уяачд бол амтахгүй сайн мэдх юм байгаа юм. За энэ нөгөө морд дэргэнгүүд өнгөлж уралдаад байсан говь болтой ангийн уяач Минь дутын хурдан хүрмөр өнөөдрийн наадамд нэлээд үзүүр дүүхэн уралдаж байгаа одоо жоохон ойшиллоо. За хүрмөрж аргагүйс одоо очтойхон дөргөмөр байна. Олон мөрнөөс одоо төгөөрөмж унаад одоо тэрдэнд одоо хөтлөө гарч ирсэн юм байгаа юм. За энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр Хинтээ ангийн Баян мөнгө сумын ангийн алдарт бияж Содмын Бацыг үж орлуулдаг Хинтээ ангийн Баян утга сумын ангийн алдарт бияж Баатарын хурдан хүрмөр гараад ирсэн байгаа. Түүний ардал дээр Хинтээ ангийн Цэнхэр мандал сумын уяач Цагаан жолооны хурдан саардмар гарч ирсэн бол ахиад ардал дээр нь Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын уяач Батнасангийн хурдан хүрмөр одоо гараад ирсэн уушилж байгаа. Түүний ардал дээр Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын уяач Цэгмэтийн хурдан хүрмөр үзүүрийн хэдэн мөрөн дээр нэг сайхан ирээд эргээд одоо үлдлээ. За энэ дэлгэцний харагдаад байгаа хүрмөр бол одоо Цэгмэтийн хурдан хүрмөрийн байгаа юм. За хамгийн алдарт нь Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын уяач Батнасангийн хурдан зээлмөр гарч ирсэн байгаа. Цагаан жолооны хурдан саардмар Хинтээ ангийн Цэнхэр мандал сумаас ирсэн. За өнөөдөр энэ Дэлгэр хаан сумын зохион байгуулагч ангийн Баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд за хөрс зэрэгэлдээ өрших Хинтээ ангийн Цэнхэр мандал Жаргал хаан замун одоо Төв аймгаас Говь сүмбэр аймгаас уяачаад хурдан урд үлэг мөртөөгөө урилсан ирсэн. Үнэхээр одоо өргөн Дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байна. За Баян утга гал шар Баян мөнгө дархан бор өндөр зэрэг сумдаас одоо уяачаад урилсан ирсэн байлаа. За ингээд ихэнсний мөрдийн уралдааны энэ хэдэн мөрний өнгөн дээр Хинтээ ангийн Цэнхэр мандал сумын ангийн алдарт яаж Цэрэн нэмцийн мөнгө сайхны хурдан хээрмөр одоо хөтөлсөн хэвээрээ. Түүний ардал дээр нь Монгол улсын тод мандаа байж Говьяд малчин Цэрэндржийн аюул шагсны юу суур зулмангийн хурдан зээлмэр гарч ирсэн байгаа. Ахиад ардал дээр нь Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын Сүхболтын хурдан хээрмэр гарч ирсэн. Дэлгэр хааны тавгсрынгийн унган атуу гэж ярьж байлаа. Намхан лагсрын гэдэг хүн одоо боржигн шиг наадад хурдан саарлалдраг хайрагдуулж байсан да. Тэр лагсрын одоо мөн юм лөө шин болоо. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумаас одоо улсын хууль цэнгэл нааданд 1951 онд ихмэр дөрүүлээд 1991 оны 70 жилийн омбир цэнгэл нааданд азар дөрүүлж ирсэн ийм одоо сайхан нутаг юм байгаа юм. За төрийн дургуун зүрэг одоо тэр төр төмний одоо их хоёр цэнгэл наадмаар төрийн 9 хөл цагаан тугийг одоо хүн хүндэтгэлтэйгээр одоо зардаг 9 ширэг агт бол одоо энэ Хинтээ ангийн Дэлгэр хаан суманд одоо атгуулан малладаг. За тэр одоо 9 ширэг атууг малладаг оюун гэрэл гэдэг байшул одоо Дэлгэр хаан сумынхаа нэрийг бас төр төмний их хоёр цэнгэл нааданд гаргаж 2002 оны улсын хууль цэнгэл нааданд хурдан зэр дагаа ам хүзүүнд урдуулсан байдаг бол төрсөн халтан гэрлийн хурдан шаргадаг 2004 оны улсын нааданд аяаргийн дөрөв турдсан байдаг одоо дүүхтэй байгаа. За 51 онд мөнгөний тулсан дөрж яаш гол хацаргаан бас аяаргийн тав турдуулсан байдаг харморон дөрүүлэгснээс гадна за өхний сүрэн мандайгийн хурдан босоо хэр азраг бол одоо Монголын улс төвчний 750 жилийн өдрүүдэд хойдон жил нь улсын хууль цэнгэл наадам ардын улсын 50 жилийн омбир цэнгэл наадам түрүү мөнгөнд турдуулсан байдаг. За мөн одоо хурдан харан ногоон азаргаан 1999 оны вэрчгэн шиг наадам түрүү мөнгөнд турдуулахад Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын нацаг дөржийн хурдан хараацаг ам хүзүүнд урдалж байлаа. Хойдон жил нь өхний сүрэн мандайгийн хурдан ногоон азар вэрчгэн наадамд мөн одоо түрүүлээд 2001 онд улсад 6-аад их хурдад одоо аяаргийн
дөрөв дурталсан ингээд аргагүй одоо хурдны хөлгийн сайхан нутаг болоод Хинтээ ангийн Дэлгэр хаан сум байгаа. За ингээд их эзэн мөгөд Чингис хааны аавар хөлгийн нутаг Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын нутаг хэрлэнгийн өдөө арга зохион байгуулагдаж бай. Аймгийн Бөрөмбөсийн хурдан барьдын уралдааны хурдны их насны барьдын уралдаан 22 км-ийн асаа шанд шалгаж байгаа. Газрын чэйшин дэгэнд гарч ирсэн байгаа. За шар хувцастай үхэдтэй сайхан саарлмөр энэ эдмөрний өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 4-р үеийн яаж инктрийн хурдан саарлмөр байна. За хамгийн наадалд нь Дархан уул ангийн Дархан сумын Батбаярын хурдан уул ярмаар гараад ирсэн байна. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 3-р үеийн яаж инквирийн хурдан хөрөмөр цэнкэр хувцастай үхэдтэй гараад ирсэн бол ахиад одоо цэнкэр хувцастай үхэдтэй сайхан хонгормор гарч ирсэн байгаа. Хинтээ ангийн Зэгэр мандал сумын аймгийн алдарт үе яаж за 2-р үеийн яаж инкватын амгалан мэрийн хурдан хонгорморын байгаа юм үзэгчтэй. Тэр цаатлын хэдмөрнийх нь өнгөн дээр яваад байгаа шар цамцтай үхэдтэй сайхан саарлмор бол одоо Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 4-р үеийн яаж инктрийн хурдан саарлмор. За хамгийн ардалд нь ахиад одоо шар цамцтай үхэдтэй цээжнээтэй сайхан зэрдмөр нэг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За тэр зэрдмөрийг бол одоо харахын танихгүй ийм одоо зэрдмөр гараад ирсэн уршлаад байгаа. За ингээд одоо үзүрийн хэдмөрний хар дээр яваад байгаа мөрдүүдийг сайхан харуулж байгаа. Цэгмтийн хурдан хөрөмөрөн дээр арын хэдмөрн залгаж ирсэн байгаа. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 2-р үеийн үеаж инхүү хатын амгалан мэрийн хурдан хонгормор одоо энэ хэдмөрнийхөө өнгөн дээр ушуулдаад байгааг үзэгчтэй ахин гарч байгаа. За хонгормор чөнөөдийн наатанд их л одоо хоноос туулаадаа үзүрийн хэдмөрн дээр ямар ч сан одоо гарч ирэх нэрсэн байгаа. Өнгөнийхөө мөрдөн дээр зүгээр очиж амжидаг үгэн одоо ямар шуухан байдгийн байгаа юм. Энэ хэдмөрнийхөө өнгөн дээр говь алтай ангийн минь дутын хурдан хөрөмөр байгаа. Түүний ардалтаар Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын үеаж Бачргалын хурдан хүрэн хадсамар гарч ирсэн бол Хинтийн Зэнкэр мандлын цагаан жолооны хурдан саармар байгаа. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын Батнасангийн хурдан хөрөмөр Хинтээ ангийн Баян нутаг сумын аймгийн алдарт үеаж Баатарын хүрэн гэсэн 3 мөр харагдаад өнгөрдөө. Энэ хэдмөрний хамгийн ардалт нь Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын Сүхболтын хурдан хээрмөр гараад ирсэн бол өнгөн дээр нь Хинтээ ангийн Зэнкэр мандал сумын аймгийн алдарт үеаж Тэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хээрмөр сумынхаа наатанд 3 төрүүлээд 90 жилийн бэр зингээл наатанд айрагдсан ийм одоо хурдан сайхан дүмнийхээ. За хээрмөрний ардалт дээр яваад байгаа Цэнкэр зээшнээтэй засмал дэлтэй сайхан хонгор ухаа зэрдмөр бол одоо Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын үеаж аюушин сугар цолмонгийн хурдан зэрдмөрөө өнөө жил Аранга ангийн төвшүүлэг сумнаас зохион байгуулагдсан Аранга ангийн хаврын өмсний хурдан мөрдийн уралдаанд айрагдсан Хэрлэн Баян улааны наатанд хэдэн хоногийн өмнөөс одоо айрагдчаад давхаруугаар уралдаж байгаа мөр ухаа инг тайвны инкамгалан гэдэг залуу бол одоо ууж хурлуулдаг. За инкамгалан залуу бол одоо тэр сугар цолмонгийн Монгол улсын тодмонтой бай тэрэн дөржин аюу шагсны бол одоо гарийнхын шав ийм одоо залуухан уяачин байгаа. За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж инкватрын төрөлтийн хурдан хулмөр одоо сайхан гарч хөтөлсөн. За хулморч аргагүй одоо дангаар дуухан сайхан их насны мөр л доо хэрийтэл одоо сайхан уйсан байна. Нингхэн ирэн дээр нь давсан байгаа болтой байна. За ер нь одоо алдартай бололтой, араамтай болорамтай. Аргагүй л одоо сая их насны мөрний одоо олон шинжийг өөртөө агуулсан ийм одоо хурдан дүмн их гэх юм бол Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж инкватрын төрөлтийн хурдан хулмороо өнгөрсөн жил одоо Хинтээ аймагт зохион байгуулагдсан засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 330 гаруй одоо их насны мөрдийн уралдаанаас 7 дурдалсан ийм одоо хурдан мөр юм байгаа юм. За арын мөрдүүд одоо ширүүхэн мөртэй байгаа да говь алтай ангийн уяаж минь дутын хурдан хүрмөрийг хүүхэд нь хоёр талаар нь гойдож аваад өршлөөж харагдж байна. Цаадалд нь Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын уяаж Бачргалын хурдан хүрэн алдсамар гараад ирсэн бол Хинтээ ангийн Баян мөнгөсмийн аймгийн алдарт үеэ Содмын Бацээгээ уйжруулдаг Хинтээ ангийн Баян нутаг сумын аймгийн алдарт үеэж Баатар хурандагийн хурдан зэрдмөр 100 нэмнэтэй өршилж байгаа. Түүний ардал дээр Дэлгэр хаан сумын уяаж Батнасангийн хурдан хүрмөрөөс одоо гараад ирсэн өршилж байгаа. За ингээ Бачргалын хурдан хүрэн алдсамар энэ хэдмөрнийхөө өнгөн дээр одоо гарч ирсэн өршилдаа. Үзүүрийн нэг 5-6 мөр одоо мэдээлэл иргэн гараад ирсэн байгаа. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын уяаж Сүхболтын хурдан хээрмэл одоо гарсан цагаас их сайхан дархин дуралцаар одоо хөл милийхэн саарч шиг боллоо одоо газар одоо өксүр одоо тавилантай байгаа. Үзүүр дээр бол одоо нэлээд өксүрдэг. Дээрээс нь одоо ураа нэлээд орсон байгаа. Газар жигтэй, газар татвартай байгаа. Мордын тамирыг одоо аргагүй шалгаж байгаа юм байна. За энэ дэлгэцний харагдаж байгаа хэрмэр одоо Хинтээ ангийн Зэгэр мандал сумын мөнгө сайхны хурдан хэрмэр. За сугар цолмонгийн хурдан зэрдмэр одоо сул юм шиг өршлөх нэ. Хүүхэд нь гойдож авсан сүүлэн шарваж аваад өршилж байгаа харагдаж байна. За энэ бол одоо суугаа шарваж байгаа юм биш. Ахаад одоо шарваж байгаа. Сүүл нь их үенээсээ хөндөй байгаа. За энэ зэрдмэрч одоо үзүүрийн уралдаан мөн ч одоо галтайхан уралдаан болно доо. За ингээ төр улдын хурдан хулмөр одоо нэлээд зэрэгтэн сайхан тасарсан байгаа. За яг одоо ингээд Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдаж буй аймгийн Бөрөмбөсийн хурдан мөрдийн уралдааны их насны мөр өрөөнд орж ирэхэд Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж инхватрын төр улдын хурдан хулмөр хоёртын хурдан дүмнэх гэдгийг батал төрөмгнээ дурдалнаа. Аюушин сугар цолмонгийн хурдан зэрдмэр хойноос одоо туулсаар байгаад аман хөлөнд дурдлах шиг боллоо. За ээлгийн гурав Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дугаагийн уяаж инхватын амгалан мэрийн хурдан хонгормор орж ирлээ. За хонгорморч одоо аргагүй хойноос одоо тууллаа да. Ихэл одоо хойноос туулсан ер нь бас одоо дахин тогтцсон их насны мэр гэх юм бол энэ хонгорморыг одоо хэлэх юм байна. За гарсан цагаас эхэлж одоо хөтөлж оруулсан Хинтээ аймгийн Зэгэр мандал сумын аймгийн алдарт үеаж Тэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хээрмэр айргийн дөрөв дурдаллаа. Мөн одоо гарсан цагаас эхэлж сайхан дархин дураалсан Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяаж Сүхболтын хурдан хээрмэр айргийн давд одоо хурдан ирлээ. Дэлгэр хаан сумын Савсрангийн явнаган одоо юм байна.
За 6 гимрийг одоо бүгдээрээ хамтдаа харъя. За хүрэн халдсан мөр орж ирсэн. Хинт аймгийн дэлгэр хаан сумын байж Бачиргалын хурдан хүрэн халдсан мөр бол одоо арайхан харигчлалгүй 6-д орлоо. За бас л одоо хойноос нөрүүхэн дуулсаар угаад одоо 6-д орлох шиг боллоо. 7-д Баатар хурандагийн хурдан хүрэмэр. За 8-д нөгөө хөдөлж оруулаад байсан говьалтай Минь дутын хурдан хүрэмэр орлоо. 9-д энэ Хинт аймгийн дэлгэр хаан сумын 4-р үеж Ингэтрийн хурдан саарлмар орж ирж харагдаж байна. 10 дархан уул аймгийн дархан сумын уяаж Бат хоёрын хурдан хул хэрмэр хурдлоо. За 11 56 номертой мөрдсөн хонгор халдсан мөр орж ирсэн байгаа. За 12-д орж ирж байгаа хүрэмэр бол одоо дэлгэр хаан сумын үүр зайхын хурдан хүрэмэр байж үзэгчтэй. Түрүүнд одоо тархинд гарч иж байсан. Хинт аймгийн зэггэр мандал сумын цагаан жолооны хурдан сартай саарлмар 13 турталлаа. Хинт аймгийн дэлгэр хаан сумын байж Батнасангийн хурдан хүрэмэр 14 турталан орж ирлээ. Энэ Монгол Улсын тодмонд байж гаяад болчих. Хаяа шахсан гэж миний өгшим нэг сугар зодом гэж найз юм хэлдэг байх ба. Тэгээ өнөдөр сайхан дөрвөлээ, ам үзүүллээ. Тэгээ бас маш энэ үл нэг ганц хоёр харагдсан. Тэр нь битүү мордоо. Сайхан хуралдаж байна. Тэгээд бас Хинт аймгийн дэлгэр хаан хүмүүс бас баруун бус болж ингээд бас нийт бас дэлгэр хаанчуудаа бас энэ өнтрий энэ сайхан баяр наадам хийж байгаа тас гүнээ талархаж бүгдэнд нь бас баярын төргийа гэж хэлээ да. За баярлалаа. Ингээд нэг хамгаалаа. Үеч нөгөө манай аюушийн сугар толмог гэж би найз юм байна. Би Хинт аймгийн дэлгэр хаан сумын алдарт байж амгалан маяр гэдэг юм байна. Гатри амгалан маяр гэдэг юм. Энэ урд баг насандаа дандаа дайргийн арханаар л тавьж идэг юм ерөөс. Араа харигдж бардгүй. Нодлон сумдаа хавчмаар 7-т орж ирсэн. Тэгээ энэ жил сая наадамда сайхан 3-оор тавьлаа баяртай байна. Тэгээ энэ манай өөрийн унгаа хатуу. Хоёр их насны мөр соёолн 2 соёолн мөрт. Тийм л амжилттай байж энэ да. Наадмын зөвхөн бол сайхан байна. Энэ нутгийн олондоо ирж уралж байгаа бүхэнд амжилт хүсье. Сайхан байна. Сайхан наадам зөвхөн байгуулж уяачдын холбоонд баярлалцгаач илэрхийлье. За намайг Инкваторын төр болгодог. Холмор маань сайхан төрүүллээ. Баяртай байна. Тэг сайхан наадам болж байна. Удам өгшил миний унгаа адуу. Эцэг тал нь манай сумын дэлгэр хаан сумын болдоо гэж үний хонгор хал заазрагны эцэгтэй. Их тал нь бол миний унгангүү. Сайхан наадлаа. Сайхан байна. Урд өмнөх амжилт гэх юм бол нодлын Хинтийн зүүн бүсийн дашд очиж 9 турсан. Тэгээ сая баян улаандаа төрүүлээ дүнжин гарууд 30 гаргаж ороод ер нь олон айргаж байгаа. Тий. Энэ хаврын 3-т 4-т хурал да. Тэгээ 2 амаа үзүүлээд нэг төрүүлээд дүнжин гарууд 30 гаргаж орсон. Тэгээ сайхан байна. Нутгийн зон олондоо бас энэ наадмаар сайхан наад бүгдээрээ сайхан наадаараа гэж хэлье. Би Хинт аймгийн дэлгэр хаан сумын суулдагдаг хүн байна. За хойрморны удам өгшөл урд өмнөх амжилттай сайхан. Хойрморны удам өгшөлгөө манай хадам ах Лавсран гэдэг хүний унгаа доо. Урд өмнө 6 орсон юм. Хаанаа яаж орлоо? Ер нь тэгээд багсаг наадамд орсон доо. Одоо хэдэн настай мөр? Одоо шинэ 7 мөр доо. За энэ одоо хэдхэн наадам болж байна? Энэний одоо энэ жилийн 4-р үе. За урд өмнөх амжилтын бас сайхан тодорхой яриад гэж. Энэ хязгаарлан байхдаа нэг амаа үзүүлээд соёо Авчмөр 2 ороод энэ жил 7 мөр 4 орж тэгээд амжилттай мартай. Баярлалаа. Би энэ аймгийн зэнхэр Монтсовын Согоотогийн уяач аймгийн алдарт байж мөнгө саран сэржэм зэмс. Алдар юу хойрморны урд өмнөх амжилтын сайхан доо. Хойрмор сумда 3-4 нэг харагдаад. Тэгээд энэ сая мөсийн наадам болсон баяртай. Удам өгшлийн сайхан. Удам өгшил яг манай өөрийн унгаа доо. Манай дүү варс сайхны бороо зарганы тэл. Томоохон амжилт юу вэ? Томоохон амжилт сая бүсдэл орлоо да. Сумынхаа 90 жилээр бас хайрлажсэн. Одоо хэдэн настай мөр? Одоо 8 таа.
За энэхүү Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын түүх 86 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны эхлэлтийн мөрдийн уралдаанд төрүүлж яригдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байна. За түрүү мөрөнд дурдсан Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн үе ааж инкуатын төрүүлэлтийн хурдан хулмарны бай шагналыг гардуулан өгж баяр хүргэж байна. За хулмар бол одоо өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 7 дурдсан ийм одоо зартайхан хурдан өмнөхөө зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 9 дурдсан мөр байгаа. Дүнжин гарын уралдаанд өнөө жил 32 дурдсан хэрлэн баян улаан төрүүлчээ давхар вягаар инхөө их эзэн бөгөөд Чингис хааны авраг өлгийн нутаг хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдаж аймгийнхаа зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд төрүүлэн ирж түмэн олныг үсрэж тод магнаа торгон жолоо өргүүллээ. За ингээд төрүүлж яригдсан мөрдийг бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын мянгат малчид бол одоо ивэн дэтгэн хамтран ажилласан гэдгийг үзэгчтэй хүндээ дуулгах зүйтэй. Одоо мянгат малчид сайхан сэтгэлтэй наадам дуртай морин дуртай хүмүүс одоо ивэн тэтгэж өөрснөө одоо ингэж байлж байгаа нь бол их сайхан байна. За мянгат малчин Чойсрындаг инкамглан мянгат малчин Батчир мянгат малчин амар сайхан нар бол одоо санхан санаачлал гаргаж энэ наадмыг ивэн тэтгэе гэж уриалан дамжтайгаа уриалан дутсан юм сайхан нар ордог ширсэн хэдгийн хоног гандуу байсан одоо тэгээд бороо сайхан 4 хоног одоо зөвлөн сайхан бороо орлоо. Тэгээд газар л ус хүртэл одоо ингэж бидний бүтгэнийг харж одоо наадам маань сайхан сороо тоосгүй сайхан болж байна. Төмний их entertainment үзүүлж байна. Над шиг хурдан мөрний уралдааныг морин тэрэгэн дээрээс бичдэг байдаг болов? Улсын наадамд дарагдахаар сайхан урд үлгүүд байна да. За тэр ч яах вэ? Манай тэрэгний морчин дэлхийн хамгийн урдан үлэг шүү дээ. Тэ бистэй ах минь. Айта. Horse power хурдан мөрний аминд юм ээ гэж. Сайхан идэм аа сайхан идэм. Зээлийн Батлан даалтын санаа нь зээл авахыг хүссэн боловч харьцаа хөрөнгө нь хүрэлцэхгүй байгаа жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд зээлийн Батлан даалт гаргана.
За хатхын Сэцэн ангийн зөрөгтэй байсан хөшөө буюу хан Хинтээ ангийн дэлгэр хаан сум ихэдсэн бөгөөд Чингис хааны аавраг өдгийн нутаг хэрлэнгийн хувьд ороод зохион байгуулагдчихвэ. Аймгийн Мөрөмбөсийн хурдан мөрдийн уралдаан, хурдан соёлын насны мөрдийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй авахын төрж байна. За соёлын насны мөрдийн уралдаанд газар цугларсан 53 хурдан шандас түмэн ихүүд өнөөдрийн хөлс ингээд наадан алтан доосон өргөөр бүртгүүлсэн төхөөрөмжөндөө хурж байгаа дургуун мөчийг үзэгчтэй авахын харж байна. За мандайд их тохио өгöd нэгэн төлөн болжээ. За хуржидоо Хинтээ ангийн дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн аймгийн Мөрөмбөсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын насны мөрд гарааныхаа 6-аас нэгэн зэрэг сайхан эргэж ийхүү газар цугларсан 53 хурдан шандас түмэн ихүүд хандрын дуурайгаар газар өмөртөн өнөөдрийн хөлс ингээд наадан алтан доосон өргөж Хинтээ ангийн баян мөнгө сумын аймгийн алдартай содны мцээгийн хурдан хулрын одоо хушуултаа сайхан гарч иржээ. За ам хүзүүн дээр гараад байсан сайхан битүүн нэмнэтэй хүрэн үрээ бол одоо Хинтээ аймгийн Бэндэр сумын аймгийн алдарт яаж гоммын мэмцэгтийн хүнэгэн одоо Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Долоод үгийн уяаж Инкватрийн төр болтын хурдан хүрэн үрээ одоо ам хүзүүн дээр гараад байсан уршилж харагдаж байна. За наадтан сайхан одоо саар дөрөө одоо гарч ирсэн уршилдаа Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын дөрөвдүргийн аймгийн алдарт яаж алтан дэлгүүрийн хурдан саар дөрөө гарч ирсэн уршилдаа. За энэ Бүрээний хамгийн ард талд нь тод улаан шар цэжнэтэй сайхан хүрэн халдсан үрээ гараад ирсэн уршилж байгаа Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын дөрөвдүргийн аймгийн алдарт яаж Лувсан Балдангийн хурдан хүрэн халдсан үрээ бас одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Хамгийн заадаар нь одоо сайхан бор үрээ гарч ирсэн уршилдаа Ховд аймгийн алтай сумын Инквирийн хурдан бор үрээ ам хүзүүн дээр гараад ирсэн байна. За хурдан соёлын насны мөрдийн уралдаан аргагүй бас одоо шимтээхэн сайхан болох нэ. Хамгийн ард талд нь гараад ирсэн битүүн нэмнэтэй сайхан хул хонгор үрээ бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дугаар огийн уяаж Батнасангийн хурдан хул цоогор үрээ байна. Арын хитэн үрээнийх нь өнгөн дээр сайхан хонгор үрээ гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ хонгор үрээ бол одоо Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын цагаан жолооны хурдан хонгор үрээ байна. Түүний ард тал дээр Хинтэн баян удааны Данин зүрэнгийн хурдан хонгор халдсан үрээ мөн гарч ирсэн одоо уршилж харагдлаа. За цээжнэтэй сайхан саар үрээ гараад ирсэн Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 3 дугаар огийн уяаж Наран гэрлийн хурдан саар дөрөө бас одоо гарч ирсэн уршилдаа. Энэ хамгийн наадлаар Хинтээ аймгийн баян мөнгө сумын яаж мөнгө хөргөлийн хурдан саар халдсан үрээ бас одоо гараад ирсэн цээжнэтэй уршилж байгааг үзэгчтэй охин одоо харж байна. За ахиад одоо шар цээжнэтэй сайхан хээр үрээ гараад ирсэн уршилж харагдаж байна. Тэр дунд талд одоо тод улаан шар цээжнэтэй жижигхэн үгээтэй сайхан гол үрээ гараад ирсэн байгаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дугаар огийн яаж Инкватрийн амгалан баярын хурдан гол үрээ одоо гараад ирсэн уршилж харагдлаа. За хамгийн ард талд нь сайхан зээл дөрөө бас одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. Тэр бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дугаар огийн яаж Манлын хурдан дээр дрэвэн энэ хамгийн наадлаар гараад ирсэн алаг үрээ 55 дугаартай марцсан Хэрлэн баян улааны Ганжуурживын хурдан алаг үрээ гарч ирсэн байна. За Цэнхэр цэжнэтэй сайхан засмалтай хонгор халдсан үрээ гараад ирсэн байгаа. Хэрлэн баян улааны Данин зүрэнгийн хурдан хонгор халдсан гэдэг үрээ бас одоо гарч ирсэн уршилж харагдаа. За сая одоо 2 дугаар огийн уяа сумын алдарт уяаж болтын хурдан ягаан халдсан үрээ гарч ирсэн байна. Энэ хитэн үрээний хамгийн ард талд нь хурдан хулмөрөнд түрүүмгнээ турлуулсан Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяаж Инкватрийн төр болтын хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн байгаа. Энэ бол Хинтээ аймгийн Бэндэр сумын аймгийн алдарт уяаж гоммын мэмцэгтийн өнөгөн одоо байгаа. За хурдан хулмөрнийхэн төрсөн дүү хонгор азраг бас одоо азрагны уралдаанд айргийн давд урдасан байгаа да. За Инкватрийн төр болт гэдэг залуугийн төрсөн Инкватрийн болор эрдний хурдан хонгор азраг айргийн давд урдасан байгаа. За энэ хитэн үрээний хамгийн ард талд нь сайхан халиун үрээ гараад ирсэн Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын аймгийн алдарт уяаж Сэгмэтийн хат баатарын хурдан халиун үрээ байна. Наадалд нь гараад ирсэн хул алаг үрээ бол Хэрлэн баян улааны Баяр хүүгийн хурдан хул алаг үрээ мөн одоо дээгүүрхэн сайхан гараад ирсэн байгаа. За ингээ хурдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөн дээр саар дөрөө гараад иржээ. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дуургийн аймгийн алдарт уяаж алтан түлхүүрийн хурдан саар дөрөө. За ер нь одоо номорсон сайхан саар дөрөө бөхтрөг матаас их одоо сайхантай номорсон саар дөрөө чон шиг дагвалтай юм одоо саар дөрөө байна. За энэ бол одоо Хинтээ аймгийн Хэрлэн баян улаан Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дуургийн аймгийн алдарт уяаж алтан түлхүүрийн хурдан саар дөрөө. Номорсон сайхан саар дөрөө өнөөдрийн хөлс ингээд наадны хурдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дуургийн аймгийн алдарт уяаж Лувсан Балдангийн хурдан хүрэн халдсан үрээ ам хүзүүн дээр гараад ирсэн уршилдаа. Тэр дунд талд одоо тод цэнхэр утастай үхэтэй цээжнэтэй морин бор үрээ гараад ирсэн уршилж харагдж байна. Хинтээ аймгийн Жаргал хаан сумын уяаж мөнгө саруудын төр батын хурдан бор үрээ байна. 1998 оны улсын хөлс ингээд наатан ам хүзүүлсэн Санжаагийн төр төвчний хурдан алтраа цагны угшаалтай ийм одоо хурдан үрээ байдаг. Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын аймгийн алдарт уяаж Цэгмэтийн хат баатарын хурдан халиун үрээ энэ үрээний өнгөн дээр гараад ирсэн байгаа. Ард дээр нь Зэггэр мандал сумын цагаан жолооны хурдан хонгор үрээ байгаа. Ахиад ард тал дээр нь Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 3 дугаар огийн уяаж Наран гэрлийн хурдан саар дөрөө одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. Ахиад хамгийн ард талд нь Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дугаар огийн уяаж Инкватрийн амгалан баярын хурдан хул үрээ гарч ирсэн. Түрүүнд их насны мөрдийн уралдаанд хонгор мөрн бол одоо айргийн 3 туртасан байгаа. Амгалан баярын хурдан хул үрээ одоо хойгоноос дуусаргаад өдрийн хитэн үрээ дээр нийлж харагдаж байна. За толгой хийлдэг сайхан хул үрээ гарч иржээ. Энэ хул үрээ бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дугаар огийн уяаж Батнасангийн хурдан хул цоогор үрээ байна. За 1996 онд яг энэ дуун дээр одоо хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаан зохион байгуулахад Монгол улсын тод мандаа Тэрнэржийн аюушийн толгой хийлдэг хэр гэдэг мөр одоо ам хүзүүн турдж байсан байгаа. Монгол улсын мандаа Галын Баттамрын хурдан зэрлмөр төрүүлж
За тэр хэрмэрний тактикийг санагдуулсан одоо сайхан толгой хийх тактик хулуурын энэ эдгүүрийн ард талд дээр одоо гараад ирсэн байгаа. Тэр бол одоо Батнасангийн хурдан хол зогроор юм байгаа юм. За өнгөн дээр Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 4-4-гийн амгийн алдарт яаж алтан дэлгүүрийн хурдан саар дээр одоо хөдөлсөн хэвээрээ. За ер нь одоо тийм номорсон сайхан хийстэй Матасыг сайхантай тийм одоо өрөө байгаа харагдаж байна. Ард тал дээр Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 4-4-гийн амгийн алдарт яаж Лувсан Балдангийн хурдан хүрэн алдсан үрээ гарч ирсэн. Дорногов аймгийн өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байна да. За наад талд нь цээжнээтэй сайхан саар алдсан үрээ Хинт аймгийн Баян мөнгөсмийн яаж мөн хөргөлийн хурдан саар алдсан үрээ байна. Битүүн нэмнээтэй сайхан харногоо үрээ одоо хамгийн наадлаар орж ирсэн. Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 4-4-гийн яаж амар зээгийн хурдан хар үрээ орж ирсэн байгаа харагдаж байна. За 2-4-гийн яаж Батнасангийн хурдан хул цоохор тасарсан хэдэн үрээний ардаар урьдаад байгаа. Харин хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хинт аймгийн Зэнкэр мандалсмын аймгийн алдарт юу Цэгмэдийн хатуу хатын хурдан халиун үрээ гарч ирсэн байна. За ахаад наадлаар нь Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 2-4-гийн яаж Инку хатын Амгалан мэрийн хурдан хул үрээ орж ирсэн урьдчилаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Цэнкэр зээжнээтэй сайхан бор халдсан үрээ ороод ирсэн байгаа. Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 7-дугийн сумын алдарт юу Болдын ягаан халдсан үрээ байна. Сая одоо Содмын бацын алдартын хурдан хул үрээ одоо сайхан дархил уралцаар угаад үлдэж харагдаж байна. Засмал лэлтэй сайхан саар үрээ одоо билээ ширүүхэн мөлтөө уршилж харагдаж байна. За энэ саар үрээ чинь одоо Хэрлэн Баян улааны бүр бутын хурдан саар үрээ юм болоо да. За тун эдхэн үрээ одоо харагдаад өнгөрлөө. Улаан цэцтэй үхэдтэй сайхан халиун үрээ. За энэ нөгөө Хинт аймгийн Дэлгэр хаан сумын аймгийн алдарт юу Минжүүрийн Амгалан баазын хурдан халиун үрээ байна. Хурдан буган газрах нь хол хөтөлсөөр угаад одоо өдөр дээрээ унжаад 8 дурдсан байгаа. Халиун үрээ одоо хойгноос гарч ирсэн байна. За ихэд одоо 55 дугаартай мөрсөн сайхан хулаадаг үрээ бол одоо Хэрлэн Баян улааны уяаж Ханжуурж хурдан адаг үрээ юм байгаа юм. Тэр цаатсан хэдэн үрээний хамгийн наадалтан сайхан халдсан үрээ гараад ирсэн байгаа. Хинт аймгийн Хэрлэн Баян улаан сангийн өчгөн уяаж Дандин зүрэнгийн хурдан хунгар халдсан үрээ. За өнгөн дээр нь одоо сайхан адраган бүр үрээ гарч ирсэн байгаа харагдаж байна. За ихэд одоо наадалтан зөв талд нь яваад байгаа ногоон өмчтэй өгөөтэй хул үрээ бол Хинт аймгийн Баян мөнгөсмийн аймгийн алдарт уяаж Содмын бацын ягийн хурдан хул үрээ юм байгаамаа. За энэ битүүн нэмнээтэй ягаан нэмнээтэй өсгий цагаан зэрдрэг бол одоо танихгүй үрээ байна. Өнгөн дээр нь яваад байгаа саар үрээ Хэрлэн Баян улаан сумын уяаж бүр бутын хурдан саар үрээ явах шиг байна. Хэрлэн Баян улааны бүр бутын хурдан саар үрээ энэ дэлгэсний харагдаж байгаа хонгор үрээ бол Хинт аймгийн Зэнкэр мандалсмын цагаан жолооны хурдан хонгор үрээ түрүүнд одоо сайхан сартай сааруулмаар ус одоо үзүүрийн хэдэмэрний ар дээр уралдаад байсан. За энэ хэдэн үрээнийхээ хамгийн ард талд нь хонгор зүгхаараа гараад ирсэн байгаа. Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 4-4-гийн уяаж Манлын хурдан зэрдрээ байна. Өнгөн дээр нь гараад ирсэн сайхан адраган бүр халдсан үрээ бол Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 2-4-гийн уяаж сумын алдарт уяаж Болдын хурдан ягаан бүр үрээ байгаа юм. За өнгөн дээр нь гараад ирсэн сайхан саар үрээ Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 3-4-гийн уяаж Наран гэрлийн хурдан саар үрээ. За энэ нааталд яваад тод улаан ширвцтай өгөхөд хул алдаг үрээ Хинт аймгийн Хэрлэн Баян улаан сумын уяаж Баяр хүүгийн хурдан алдаг үрээ байгаа юм. За Хинт аймгийн Хэрлэн Баян улаан сангийн аж хуй. За одоо бол энэ Дэлгэр хаан сумын нэгэн багаар одоо явдаг баха. За хамгийн ард талд сайхан бор үрээ гараад ирсэн байгаа. Тэр бор үрээ бол одоо Хинт аймгийн Жаргал хаан сумын уяаж Мөнгө саруудын дөрөвтийн хурдан бор үрээ байгаа. Өнгөн дээр нөгөө толгой хэлдэг хурдан хул цоогор үрээ гарч ирсэн. За ингээ хурдан соёл насны мөрдийн уралдааны Хинт аймгийн Дэлгэр хаан сумын аймгийн алдарт уяаж Алтан дэлгүүрийн хурдан чонон саар үрээ одоо хөдөлсөн хэвээрээ. За ер нь одоо номорсон сайхан эстэй ээдээ мөн итгэл сайхан эстэй үрээ байна да. За усал одоо хойшти олон сайхан наадмыг одоо хүлээх бах та энэ саар үрээ одоо гарсан цагаас ихэл сайхан хөдөлж явах шиг байна. За ам үзүүн дээр нь бол Амгалан мэрийн хурдан хул үрээ ороод ирсэн байгаа харагдаж байна. Айргийн урав дээр Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 4-4-гийн аймгийн алдарт уяаж Лувсан Балдангийн хурдан хүрэн алдсан үрээ орж ирсэн. Хамгийн наадлаар нь орж ирсэн хар үрээ 4-4-гийн уяаж Амар зээгийн хурдан хар үрээ орж ирлээ. Хинт аймгийн Баян мөнгөсмийн уяаж Мөнгө хөргөлийн хурдан саарл алдсан үрээ цээж нэтээ одоо урьдчилаад байгаа. Хамгийн ард талд нь Хинт аймгийн Жаргал хаан сумын уяаж Мөнгө саруулын төрөвтийн хурдан бүр үрээ байгаа. За ихэд одоо Хинт аймгийн Жаргал хаан сумын 2-4-гийн уяаж Батнасангийн хурдан толгой хэлдэг хол цоохор орж ирсэн байгаа харагдаж байна. Хинт аймгийн Зэнкэр мандалсмын аймгийн алдарт уяаж Цэгмэдийн хатуу хатын хурдан халиун үрээ айргийн дөрөв дээр гараад ирсэн Цэнкэр зээжнээтэй Цэнкэр уцтай үхэдтэй халиун үрээ юм байгаа юм. За өнгөн дээр юм бол одоо алтан дэлгүүр алдартын хурдан саар дээр хөтөлсөн хэвээрээ. За түүний ард талд хурдан хулалцаргаанд одоо дурдуулсан Хинт аймгийн Дэлгэр хаан сумын 4-4-гийн аймгийн алдарт уяаж Лувсан Балдангийн хурдан хүрэн халдсан үрээ гараад ирсэн байгаа. За Батнасангийн хурдан хул үрээ толгой хийсаар одоо урьдчилаад байгаа. Ялааны мөр шиг одоо ялаархаж байгаа адуу шиг ингээд таквил дундаа толгой хийлээд байдаг. Бас л одоо итгэл сайхан одоо таквилтай ийм үрээ байгаа харагдаж байна. Аюу шин толгой хийдэг хэр гэдэг мөр яг одоо сайхан ялааны мөр одоо уян дээр зогсож байгаа ялаархаж байгаа мөр шиг одоо ингээд толгой хийж таквилаар байгаа. Яг одоо энэ хэрлэнгийн хөдөө хараад энэ даван дээр зохион байгуулагдсан 1996 оны хаврын өмсний хурдан мөрдийн уралдаанд аман хүзүүн турталж байсан тэр дүр зураг одоо энэ хол цоогорыг харахаар одоо харагдаад байгаа юм. За энэ хэдэн бүрээнийх нь өнгөн дээр одоо нөгөө сумын алдарт уяаж Болдын ягаан халдсан үрээ гараад ирсэн байгаа. Түүний ард талд дээр нь 4-4-гийн уяаж Манлын хурдан хонгор ухаа үрээ одоо гарч ирсэн уршиллаа. За ногоон дэжнээтэй сайхан саар үрээ одоо гарсан цагаас эхэлж өсөд ээгүүрхэн уралдаа 3-4-гийн уяаж Наран гэрлийн хурдан саар үрээ юм байгаа юм. За Хэрлэн Баян улааны бүр бутын хурдан саар үрээ энэ одоо дэлгэсний харагдаж байгаа шиг байна. За мордийн намрыг одоо ихээхэн шалгадаг өксүр дүүхэн давилантай. За гихтэн бол одоо хүлэг мөрөн уралдаж юмар үнэхээр
үнэхээр одоо бартаа саад байхгүй ийм сайхан хөндий сайхан талд нутгаар морин нуралддаг нутаг бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сум байгаа. Их эзэн бөгөөд Чингис хааны аавраг үлгийн нутаг Хэрлэнгийн хөдөө арал зохион байгуулагдж буй Хинтээ аймгийн Дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн аймгийн Бороо мөсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёл насны мөрд гарааны хаан зурхаагаас иргэн газрын одоо талыг нэгэн туулсан байгаа. Сая харагдаад өнгөрсөн алаг үрээ бол одоо Хэрлэн баян удааны баяр хүүгийн хурдан алаг үрээ байгаа юм. Энэ дэлгэсний харагдаж байгаа саар дүрээ Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 3 дуурайг нь яаж наран гэрлийн хурдан саар дүрээ. За тэгээ манлын ухаа зэр дүрээ одоо тэр цаашаа хадуураа явчих шиг боллоо доо. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын додоод үгийн сумын алдарт байж болтын ягаан халдсан үрээ одоо энэ дэлгэсний харагдаж байгаа шиг байна. Хинтээ аймгийн баян мөнгө сумын яаж мөнгө хөргөлийн хурдан саар халдсан үрээ хамгийн ард талд нь байгаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын додоод үгийн яаж Батнасангийн хурдан хол цоохор өнгөн дээр нь гарч ирсэн. Битүүн нэмнэтэй сайхан саар дүрээ хөлсөн гүнд арай жоохон дээгүүрхэн өвдгөрөө нугарсан дахбалтай ийм одоо үрээ баг шиг харагдаж байна. За ингээ хурдан соёл насны мөрдийн уралдааны өнгөний мөрдний байр бол одоо яг хэвээрээ байгаа даа. За дөрөвдүргийн аймгийн алдарт яаж алтан түлхүүрийн хурдан саар дүрээ бол одоо хөтөлсөн хэвээрээ. За чон шиг сайхан дахбалтай ийм одоо саар дүрээ байгаа. Номорсон их одоо тийм хавирга матаас их сайхантай ийм үрээ байгаа. Голын бэрэг сайхантай. За ам үзүүн дээр одоо хурдан хонгормороо айргийн уруу тулгуусан Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дугаар үгийн үеаж Инхүү хатын амгалан мэрий одоо хурдан хулуурай гарч ирсэн уншилж байгаа. Айргийн уруу дээр одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дугаар үгийн үеаж амар зээгийн хурдан хар үрээ ус одоо гараад ирсэн уншлаад байгаа. За үзүүрийн эдмүрэний хооронд аргагүй сүлжүүштэйхэн сайхан уралдаан болгохны Цэнхэр мандал сумын аймгийн алдарт яа Цэгмэдийн хат баатар гэдэг залуу азрагны уралдаанд хурдан цэнтрэ азрагаан аман үзүүн дурдуулсан байгаа. Хурдан бороо халиун үрээ ус одоо дэрхэн сайхан гараад ирсэн байна. Хинтээ аймгийн баян мөнгө сумын яаж мөнгө хөргөлийн хурдан саарал алсан үрээ хамгийн ард талд нь өршилж байгаа бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн үеаж Батнасангийн хурдан хол зоогоор одоо энэ саар талдан үрээний өнгөн дээр гарч ирсэн байгаа. За толгоогоор доглож тоосноос босгоно гэдэг шиг үнэхээр одоо хол зоогоор бол одоо сэлүүхэн сайхан дахбалтай ийм үрээ байгаа харагдаж байна. За хамгийн ард талд нь Хинтээ аймгийн Жаргал хаан сумын үеаж мөнгө сруудын дөрөвтийн хурдан бороо гарч ирсэн байгаа. 1998 оны улсын хөр зингэлд наад намын үзэн дуудсан Хинтээ аймгийн Жаргал хаан сумын Баян Эрдэнэгийн нийслэлийн алдарт Санжаагийн дэр докторийн хурдан алтразганы өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байна да. Цэнхэр зэжнэтэй Цэнхэр офстай үхэтэй сайхан халиун үрээ бол Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын аймгийн алдарт яаж Цэгмэдийн хад баатарын хурдан халиун үрээ байгаа юм. Халиун үрээний буруу талдны бадва цэжнэтэй сайхан хол үрээ бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн үеаж Инхүү хатын амгалан баярын хурдан хол үрээ одоо энэ хамгийн наадалд нь гараад ирсэн тол улаан шар цэжнэтэй сайхан азраган хөрөн халдсан үрээ бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дугийн аймгийн алдарт яа Лувсан болдангийн хурдан хөрөн халдсан үрээ. За алтан түлхүүрийн хурдан саар үрээ бол хөтөлсөн хэвээрээ урьшлаад байгаа бол Цэгмэдийн хад баатарын хурдан халиун үрээ аман хөзөөрөө одоо шургасан байна. Хамгийн наадалдны бадгаа ногоон зэжнэтэй Цэнхэр зоон нэмнэтэй сайхан хар үрээ гараад ирсэн. Энэ бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дугийн үеаж амар зээгийн хурдан хар үрээ юм байгаамаа. За амар зээгийн хурдан хар үрээ одоо энэ хамгийн наадлаар нь одоо хушиг өлгөмөр өстэй болоо явчих шиг боллоо. Алтан түлхүүрийн хурдан саар үрээ бол одоо дунд талд нь хушиг өлгөөд байгаа. За хар үрээний ард тал дээр одоо цэжнэтэй сайхан азраган хөрөн халдсан үрээ гарч ирсэн Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дугийн аймгийн алдарт яа Лувсан болдангийн хурдан хөрөн халдсан үрээ Дорногов аймгийн өгшөлтэй юм одоо хурдан үрээ байгаа. За ингээд үзүүрийн нэг 6 үрээ тасархад дунд талд нь одоо ганцхан азраган үрээ явж байгаа. Ханамал уяатай хатмал мөрөн соёлонгууд гэдэг ер нь хаа газрын наадмыг дийлж оруулж байдаг да. Лувсан болдангийн хөрөн халдсан соёлон гэдэг бас л одоо доогуура их сайхан алдтай сунгаа тавьчихсан юм шиг голын бэр сайхантай энэ жижигхэн халдсан үрээ өнөөдрийн наадмаас бол одоо хэрэг дэж мэдмээр үлдээ байгаа юм байна. За ингээд 6 үрээ бол одоо үндсэн бараг игэнсэн байгаа. Цаалтаар нь Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн үеаж Инхүү хатын амгалан баярын хурдан хул үрээ одоо хошиг өлгсөн хэвээрээ. За наадад нь Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын аймгийн алдарт яа Цэгмэдийн хад баатарын хурдан халиун үрээ гараад ирсэн байгаа. За мөн одоо Жаргал тааны мөнгө сруудын дөрөвтийн хурдан бор үрээ. За наадаар нь Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дугийн үеаж амар зээгийн хурдан хар үрээ хошиг өлгөлөө. Хамгийн ард талд нь 4 дугийн аймгийн алдарт яа Лувсан болдангийн хурдан хүрэн халдсан үрээ гараад ирсэн уршилж байгаа шүү үзэгчтэй. За Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумнаа зохион байгуулагдж буй аймгийн Бороо мөсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёл насны мөрдийн уралдаан аргагүй одоо үзүүштэйхэн сайхан уралдаан болгоно. Өнгөн дээр юм бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дугаар үгийн үеаж Инхүү хатын амгалан баярын хурдан хул үрээ бол одоо хөтөлсөн хэвээрээ байгаа. Бүтэн биеэрээ сайхан хөтөлсөн байгаа. Алтан түлхүүр алдартын хурдан саарал үрээ ард дээр нь одоо ташаагийн дэрлэтэй байгаа. Хамгийн наадалд нь гараад ирсэн битүүн нэмнэтэй сайхан засмал дэлтэй хар үрээ бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дугаар үгийн үеаж амар зээгийн хурдан хар үрээ байгаа юм. Дунд талдны бадва Цэнхэр офстай үхэтэй засмал дэлтэй бор үрээ бол Хинтээ аймгийн Жаргал хаан сумын мөнгө сруудын хурдан бор үрээ мөнгө сруудын дөрөвтийн хурдан бор үрээ наадлаар нь Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дугаар үгийн аймгийн алдарт яа Лувсан болдангийн хурдан хөрөн халдсан үрээ одоо шургалаа. За хамгийн ард талд нь одоо халиун үрээ байгаа Цэгмэдийн хад баатарын хурдан халиун үрээ араас одоо Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын Дэлгэр хаан сумын сумын алдарт яа болтын хурдан ягаан халдсан үрээ орж ирсэн байна. За мөн одоо Хинтээ аймгийн Баян мөнгө сумын мөнгө хөргөлийн хурдан саар халдсан үрээний ард тал дээр манлын хурдан хонгор ухаараа түрүүнд одоо замаас гарч байгаа харагдаж ирсэн эргээ замдаа орсон байгаа харагдаж байна. За энэ нөгөө сумын алдарт яа болтын хурдан ягаан бүр халдсан үрээ одоо энэ гараад ирсэн уршилж байгаа.
Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын долоод угийн сумын алдарт туяач болдын хурдан бор алдан гүрэн байгаамаа. За нутгийнхаа дэвжэн дээр зохион байгуулагч ангийн мөрөмсийн хурдан мөрдийн уралдааны үзүүрийн нэг тасарсан одоо 5 6 хүрээний явдар хараад байсан байгаа. За цэгмэтийн хат баатарын хурдан халин үрээ одоо 6 дээр уршилж харагдаж байна. 5 дээр Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын ангийн алдарт туяач Лувсан Балдангийн хурдан хүрэн алдан гүрээ. Лувсан Балдан алдарт бол одоо азарганы уралдаанд хурдан хул азаргаан долоод урдалсан байгаа юм халдан үрээ гарсан цагаас их сайхан дархан дурлаа. За өнгөн дээр Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 2 дугаар угийн уяач Инхбаатан амгалан бэрийн хурдан хулуураа одоо хөдөлсөн эвэрээ яваад гол Хинтээ аймгийн жаргалтаан сумын яж мөнгөсрүүлийн дөрөвтийн хурдан бороо аман хөдөлгөөнөөр гараад ирсэн байгаа. Эцэг талаараа улсын хэр зингэлт наатанд аман хөдөлгөөн дурдсан Санжаагийн дөр төгтг алдартын хурдан халтар азарганы өгшөлтөй ийм одоо хурдан үрээ байлээ. За ингээд 2 мөрөн соёл нь одоо холдох юм биз дээ. Үзүүр дээр одоо 6 соёлын яг одоо игнэж одоо дараалсаар угаад энэ бүхэн энэ дээр ирэхэд одоо ингээд 2 мөрөн соёл нь нэлээд сэргэн гараа явчих шиг боллоо. За одоо бол өрөөнд ороход ер нь тун зөөгөн хөрмөлдсөн байгаа. Лувсан Балдангийн хурдан халдан үрээ хойхноос гарч ирээд одоо бас үзүүртэйхэн уралдаж мэдмээр л одоо үрээ баг шиг байна да. Хөлийн тавилт бол одоо их чанга уршлаад байгаа. За энэ саарал үрээ бол одоо Хинтээ аймгийн Цэнхэрмандал сумын аймгийн алдарт туяа Цэгмэтийн хат баатарын хурдан халин үрээ юм байгаамаа. За аргагүй л бас одоо давхлан сайхан мөрөн соёлын гэх юм бол одоо энэ халин үрээ гэлэхээр байна. За энэ Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын зохион байгуулагч аймгийн баруун өмсгийн хурдан мөрдийн уралдаан бол Чили талуутай газрын сонгуульд тавьсан байгаа. Их насны мөрдийн уралдаан 22 км-ийн асаас хэрэгсэн. Азраг соёлын 20 км-ийн асаас одоо шандас шалгаж байгаа. Цэнхэрмандал сумын Цэгмэтийн хат баатарын хурдан халин үрээ 6 дээр гарч ирсэн байгаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дүүргийн уяач Амар зээгийн хурдан харуулаа аяргийн дав дээр байгаа бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дүүргийн аймгийн алдарт уяач Лувсан Балдангийн хурдан хүрэн халдан үрээ одоо аяргийн 4 дээр уршилж байгаа. За хүрэн халдан үрээ цусад одоо сайхан үзүүртэйхэн байж мэдмээр за ер нь одоо давхлан сарахгүй байгаа азраган үрээ байгаа та олон мөрөн соёлонгуудтай одоо очтойхон уралдааныг одоо хийгээд байгаа. За өнгөний 2 үрээ бол одоо байраа байгаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяач Инхбаатан амгалан бэрийн хурдан хулуураа. За амгалан бэр гэдэг уяач одоо нутгийнхаа дэвжэн дээр зохион байгуулж аймгийн мөрөн мөсийн хурдан мөрдийн уралдаанд их насны хонгормор харагдуулсан хул үрээ ахаад одоо төрүүлэгхийг байх хазаргүй болжээ. За хүрэн халдан үрээг одоо хүүхэд нь хачин зүг унаад байгаа та. Хил хөгжим тоглоход номон татлах хэрэгтэй гэдэг шиг хурдан мөрийг одоо сайн үйж хурдлуулж амжилт гаргахад гарцаа байхгүй сайн уралдаан зүгд хэрэгтэй юм байгаа юм. За Цэгмэтийн хат баатарын хурдан халин үрээ гарч ирсэн байгаа. Ард тал дээр нь Амар зээгийн хурдан хар үрээ одоо гараад ирсэн байгаа. За алтан түлхүүрийн хурдан саар үрээ харин одоо харагдтаа байсан баг чинь вэ. За халдсан үрийг одоо хөдлөглөө. Энэ бүхэн энэ дээр ирээд газрын хэвгээ дээр бас одоо таралж байгаа үрээ шүү. Үзүүрийн 2 үрээ яаж мөн одоо ялгаагүй хөдлөлтөө амгалан бэрийн хурдан хулуураа өнгөн дээрээ. За ингээд одоо хурдан соёл насны варианд орж ирэхэд Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дүүргийн аймгийн алдарт туяач Лувсан Балдангийн хурдан хүрэн халдан үрээ төрүүлэн иж төмөн олныг байсаар тод магнаа дурган жолоо өргүүллээ. Олон мөрөн соёлонгоос онцгойрон гарч ир төрүүллээ халдан үрээ. За ам хөдөөнд Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяач Инхбаатан амгалан бэрийн хурдан хулуураа урдаллаа. Аяргийн 3 Хинтээ аймгийн жаргалтаан сумын уяач мөнгөсрүүлийн 4-ийн хурдан бороо урдаллаа. Үзүүр дээр шогшсон, шажилсан. За ахаад одоо бүр зогслоо. Араас одоо хар үрээ дайрах нэ. Амар зээгийн хурдан хар үрээ аяргийн 3, аяргийн 4 Хинтээ аймгийн Цэгмэтийн сумын Цэгмэтийн хат баатарын хурдан халин үрээ урдаллаа. За бор үрээ харахгүй одоо бензин дуусах шиг боллоо одоо. Үзүүр дээр мөн ч одоо галтайхан уралдаа хийсэн. Яг одоо үзүүр дээр ирж ирээ шогшоод шажилаад зогсоо дараахан нүрэнүүд дайрсан байгаа. За гихтэн бол одоо 5-д орлоо. За 6-д энэ нөгөө Батнасангийн толгой хийлдэг хурдан хол загвараа 6-д урдаллаа үзэгчтэй. За мөн ч одоо уран ой давхилтай өрөө байлаа. Хойштын олон номны наадмаас одоо дөрүүлж харагдаж уйсан эцэн унсан хүүхдийнхээ уран эсрэгийг хэн байгаа байлгүй дээ. За арын хитэн үрийнх нь өнгөн дээр Хинтээ аймгийн баян мөнгө сумын уяач мөнгө хөргөлийн хурдан саарл алдан үрээ байгаа харагдж байна. 4 дүүргийн уяач Манлын хурдан ухаан үрээ. За түрүүнд одоо замаас нэг гарч үзэж байсан ингээд 7-д урдаллаа. Баян мөнгөний мөнгө хөргөлийн саарл алдан үрээ 8-д урдаллаа. Алтан түлхүүр алдартын хурдан саарл үрээ 9-д урдаллаа. За мөн ч хурдан үрээ байна шүү. Гарсан цагаас эхэлж хөдөлсөөр угаад одоо 9-д урдлах шиг боллоо. За 10-д энэ 3 дуургийн уяач Болдэрдний хурдан шарга үрээ 11-д сумын алдарт уяач Болдын хурдан яхан халдсан үрээ одоо тус орж ирж байгаа үзэгчтэй ахин гарлаа. Би Хинтээ Дэлгэр хаан сумын алд аймгийн алдарт Лувсан Балдан гэдэг юм байна. Энэ урдын битэн үрээ надад манай хүүд дорногоо тэмүүлэг заад найзан дэлгэн төгсөн үрээ. Манай хүүд дорногоод хоёр азар соёлыг мордууллаа. Азрын 7-д орлоо. Соёлд манд дөрүүлээ. Сайхан баяртай байна. Би Хинтээ аймгийн жаргалтаан сумын Санжаагийн мөнгө сурвалжлагч юм байна. Манай хүүгийн үрээ. Битүү үрээ байгаа. Энэ эцэг нутагт дээр 98 онд улсад аригжсэн төр тогтхой амуудчин төр тогтхой алтар азрын хөвчтэй. Хинтээ аймгийн Цэгмэтийн сумын яриад Цэгмэтийн хад баатар гэж юм байна. За энэ суманд 6-7 орцсон үрээ байгаа. Мөнгөн мөртөд нодлон айргийн 3-аар ороод дааг шүдлээ зал бүгдэнд нь айргажсэн да. За би Хинтээ аймгийн Дэлгэр хаан сум онгон хаан
огноос одоо морь үед олон сайхан 11-4 утсан 2-2-аас аймгийн алдартай болсон. Миний хүүхдүүд одоо миний төрсөн дүүг 2 хүүхэд морь үйж байна. Ингээд хацсан дөрвөллээ. Миний өөрийн хүүгийн нэг саяалан одоо ингээд дөрөв тарлаа. Сумын алдан сайхан болдгоо. Одоо олон жил морь үйсэн гүшүүн одоо тэгээд морь хайртай бас баярлж одоо сайхан байна. Алхын наадмын сайхан болдгоо. Дөрөвтэй баярлалаа. За ногоон өрөөний удам өгшил урд өмнөх амжилттай сайхан байна. Ногоон өрөөний удам бол миний одоо чийзэг одоо скватер аймгийн орлоо одоо хоёрын дундаас гарч одоо би олон сайхан азар баярлуулж олон морь болсоо. Би Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын алдартай Шинкватри ямгалан баяр гэдэг юм байна. Урднаас хязаалнаасаа сумынхад баяр наадамд айрагдчихсэн нэтлэн ойр сумын наадамд 2 дахин орсон. За энэ жил хэрлэн баяуулааныхаа наадамд төрүүлсэн ийм амжилттай өрөө байна. Баг 3 наснда айрагдчихсэн дандаа айргийн 4-5-аар тагчихсэн. Айрыг алдж үзээгүй. За инхөө их эзэмбэг Чингис хааны авраг өлгийн нутаг Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын хэрлэнгийн хөдөө хараад зохион байгуулагдсан. Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мордын уралдааны хурдан соёл насны мордын уралдаан төрүүлж арилсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шаган лиг гардуулан өгж байна. За ингээ шаган лиг одоо ивэн тэтгэгчэд гардуулан өгж байгаа үзэгч та бүхэн харж байгаа. Энэ Дэлгэр хаан сумын зохион байгуулагч аймгийн баруун бүсийн хурдан мордын уралдааны Дэлгэр хаан сумын малчид ард иргэд бол одоо сумын хаан Сэдрэгэн намын газар мөн одоо хөдөө арлын хөлөг мөрөн спорт вэшний холбоотойгоо хамтран зохион байгуулж байгаа үеийг үзэгч та бүхэнд дуулгасан. За Дэлгэр хаан сумын 4-4-гийн аймгийн алдарт байд Улсан Балдангийн хурдан хөрөн галзан үрэ төмний ихийн алтан жил оргуулсан бол 2-р үеийн уяаж Инкватын амгалан баярын хурдан хуулуурэ ам үзэн дурдаллаа. За 4-р үеийн уяаж Амар зээгийн хурдан харуурэ айргийн урд дурдалж Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын аймгийн алдарт байд Сэгмэдийн хад баатын хурдан халиун үрэ айргийн дөрөв дурдалж Хэнтэй аймгийн Жаргал таан сумын уяаж Мөнх сургуулийн дөрөвтийн хурдан бороо айргийн дав дотоодос ордлон ойсон эзэн унсан хүүхэд хаадамчин олныг баясгалаа. За энэ хурдан соёл насны мордын уралдаан төрүүлж аригдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шаган лиг гардуулан өглөө. За өнөөдрийн энэ баяр цэнгэл наадмыг бас одоо ивент тэтгэн хамтран зохион байгуулсан ивент тэтгэгчтэй Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын нутгийн удирдлагууд за мөн одоо мөрөн спорт вэшний холбооны хамт олноос дурсгалын зүйл гардуулан өгж одоо баяр хүргэж талархал илэрхийлж байгааг одоо үзэгч та бүхэн харалаа. За мөн одоо Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын нэр өхий одоо уяажтай бас Монголын мөрөн спорт вэшний холбооны хүндэт өргөмжлөл Монголын мөрөн спорт вэшний холбооны 20 жилийн хүндэт тэмдэг уяачин алдар зэрэг одонгоор шагнаж урамшуулж байгааг үзэгч та бүхэн дэлгэн харж байна. Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сум Эзэн Чингис хааны өлгийн нутаг Монгол төрийн голомт нутаг хэрлэнгийн хөдөө аралд Хэнтэй аймгийн баруун бүсийн наадмыг бид хавар зохион байгуулахаар төлөвлөсөн ч цаг үеийн байдлаас болж хойшлуулсан. За тэгээ ардын хувьсгалын 96 жил Дэлгэр хаан сум байгуулагчны 86 жилийнхээ ойтой хамтхан зохион байгуулж бүсийн уралдаанаа амжилттай сайхан зохион байгуулж байна. За манай өнөөдрийн сайхан уралдаанд олон сайхан газраас олон сайхан хурдан хөлгөөд ирж оролцож байна. За бид азар гихнаас соёолынхоо төрүүг бол одоо бид нутагтаа авилдээж нутгийн одоо уяачдын маань нөр их хөдөлмөрийн хүчинд манай нутгийн морд бүх төрүүгээ авч чадлаа. Тэгээд үүнд бол Дэлгэр хаан сумынхаа нийт ард түмний нэрийн өмнөөс засваргын хувьд баяртай байна. Бид 1996 оны анхны сая тэргийн наадмыг манад өвөл зохион байгуулагч байсан. Үүнээс хойш 20 гаруй жилийн дараа Дэлгэр хаан нутагтаа бүсийн уралдааныг бид амжилттай зохион байгуулж байна. Ингээд ардын хувьсгалын 96 жилийн Дэлгэр хаан сумын 86 жилийн нийт одоо Монгол эх орныхоо өнцөг болон бүр цугаа монголчуудаа
сайхан наадаарай гэж хүсэн өрөөё. Ингээд Хинтээ аймгийн Дэлгэр хаан сум, их эзэн Чингис хааны өлгийн нутаг хэрлэнгийн хөдөө арлаас та бүхэндээ баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлж байна. За ингээд манай Хинтээ аймгийн бүх Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын бүх эндээс төрж өссөн бүх хүмүүстэй энэ өдрийн амар амгалан айлтгая. Тэгээд Чингисийн хөдөө арал гэдэг энэ сайхан газараа энэ олон жилийн дараа бас нэг бүсгийн наадмыг авлаа. Бүсгийн наадмыг авч амжилттай зохион байгууллаа. За баяр наадам их сайхан боллоо. Баяр наадмын комисс сайн ажиллаа. За энэ хөрхөм үзэгчтэй охиндоо Төмний студийн уран бүтээлч хамт олон их эзэн мөг Чингис хааны авраг өлгийн нутаг Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын хэрлэнгийн хөдөө арал зохион байгуулагдсан Дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн аймгийн уран бүсийн хурдан бэртийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөдөө арлын хөрсөн дээр тэнцсэн хүлэг болгоно шандастай байж бүхийн сүрэн хорийн босоо хэр азраг нь хан Хинтээ нутагтаан эргэн нэрх болтугай.